Ceau, 3 minute, 3 minute. За энэ ч ахын тегрийн интернет. Сот гараад байна. За одоо тасрах болох гэж байж байна. Та дуухан үр зүгээр байна. Одоо тасрах болох гэж байж байна. За тоглолтууд эхэлсэн. Өнөөдрийн тай брейк тоглолтууд эхэлсэн байна. Я то я тише, то не это. То не это, он достаточно хороший. Я, да, ургуди хилсен бен. Мне тут не мил тавлта. Если ещё один таймер чин, мастер могу тол. Хитти, Юан ете, не мил тавлта. Хилсен бен, а, за ирхте чудес мана, амар тушен. Солсы мастер амар тэгшин мэн Спаний тамирчин эстра зэга Итру зэг зага гэж Их мастертай нэмэл тоголт гарсан За нэмэл тоголтый ихний цагийн яналт бол 25 дэр нэмэх нь 10 секунд ога За энэг үр 2 үрүүр тоголно Тэгээ 2 үрүүр тэнцэггүй ямар нэгэн байдалар оноот 1-1-ийн арцаатай тэнцэвэл Ялагс тодорохгүй бол 10-10 гэдэг 10 минутын дээр нүүдлэх 10 секундын нэмэгдэлтэйгээр тоглоноо. За өнөөдөр ерөнхийдөө аль нэг тамирчин цаашаа өргөжүүлэх болно. За тэгээд манай олон улсын мастер амар тушин минь өчтрийн бэлдчихсэн баримтаа ерөнхийдөө өргөжлүүлсэн байна. За өнөөдрийн тайлбарт манай Хөшөөгийн тамирчин их мастер бэлгүн ирсэн байна. Сэмэтхано. Атал дээр явж байгаа тийм. Тийм. Тагаа юу биш гэж. Алын давхртал яагаад гэсэн. Тийм. Энэ хэд one slide болсон. Text no. За тиймээс энэ Тимээ ашаа ярив. Шинч өөр лайв шүү. Нилээ уурт. Үзэлсэн юм шүү. Хм? Одоо лайв явчих. Явчих нь. Явчих. Өөр лайв явж байгаа хөөт. Аа одоо лайв шиг явж байна. Одоо хүмүүс их нэмэгдээд байна. Аа тийм үү. За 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 нэгнийх нь дуу. За ингэсэн. За за бүгдэнд нь өдрийн мэнд өдрийн мэнд. За өнөөдөр сайхан манай хоёр тамирчтай Монгол тамирчтай сайхан дэмжээд өгөөрэй. Манай хоёр нэдр алцахгүй хойлоод авах байх гэсэн итгэл найдвартай байна. За өчтөр ерөнхийдөө хаагур гэдэг нөөс варианттай гэж байсан. За тэрүүгээрээ өнөөдөр тоглож байна. Юуны дуу хаагдсан байна тий? Нүүдлийн дуу. Ууш. Энэ ямар сан. Зиа. За байрлалын оноо их мастер билгүй. Яг л задал тайлбарлаа. Аа. Гай нэг идэх уу. Цагаан мэрчсэн төвтэй. Хар бүсэн зүгөөрт нэг илүү хүүтэй. Тэргээр л задалтсан байгаа даа. Ямар ч зүгээр яг энэ байрлал дээр ихний элчин одоо чинь АБ гэдэг юм уу тэ эдлэхэд шууд байрлал тэнцээ болж болж байгаа цагааны одоо дотлоо үедээ тэнцэх боломжтой байх. Зүгээр амархан тэнцээг үү, тийм. Амархан тэнцээг үү. Яг мэдээж бас энэ нокаут тоглож байгаа цагаан өрөг болгоёг үлчих бол олжлын төлөө бас байдаг учраас мэдээж тийм амархан зоохгүй. За энэ бол нөгөө амар төвшингийн яг өөрийнх нь тоглолтын байрлалуудын нэг юм шиг шүү дээ. Тоглолт зорилго бол яг энэ хэрэгтэй үед дэ 5 е 5 аль нэг задрагааг нь хийгээл. Энэ 90 жигүүрл бол явах хэрэгтэй доо. Амкаас бас хоёр өрөн дээр хоёулын дээр нь юу харуулсан. 80 л бол ер нь явах чадна гэдэг харуулаад байгаа. Аль нэг нь төрөндөө бэлтжиж хагаад. Тэр ирснаас амкаагаас эндээс хүчтэй байгаа нь харагдаж байна. Нөгөө тамирчин бол
600 их мастер ихэд ихний өрх хараас бол найдвартай тэнцгийн төлөө тоглож штеп бүр. Бит гээд ерөөсө өөр юм бодохгүй ерөөсө ихний хэлтэн тэнцээгэл. Цагнаас нэг оролдож үзье гэж. Мөнсөн энэ дэлхийн цомын чи гол онцлог нь хараас тэнцээд цагнаас оролдох. Я одоо ингээд топ тамирчдын хүртэл харж байгаа хөртлөний гойдсон бол дараагийн өөрөг рейтингийн зөрөө босод юу ч хамаагүй зөвхөн тэнцээний төлөө тоглож байгаа юм. Урц зам хол зам байгаа гэдэг бүгд мэдчихэж байгаа учраас тэрнээс чинь тухайн өрөг мөрөг бол их тийм чухал биш байгаа даа. Нэг жоохон рейтинг авах нь тухайн сайн биш үү? Тийм тийм хэрэгтэй авахгүй. Тэний ямар ч нэгэн сонирхолтой харьцгаа жоохон илүү цаг нь багасаад ирвэл бүр илүү цагаан гоё л болох байх. Яг нэг зөв цохилтуудаа тоолоод эхлэх юм бол. За энэ юу болж байна? Тэтэ. Сэрэгтэй түгэл хий надах хэстэн байна да. Юу байна даа. Яг хаа энэ сайл бас одоо ЦБ, ЦД, ЦД гэж нэг агаар мөрөг барсаас. А тэгтээ тий. Нэг хол хуу гаргачих гээд. Одоо тэрнэр ихний хэл чинь төлөвөөр гарах хэстэн байна шнэ. А ЦД, ЦД дээр агаар дээр хамгаалагдсан тэмээний хүүтэй. Одоо энэ мөрөнд шууд дэйт тав харагдаад байна. Сайн байна. За зүйл да. Дэйт тав төглөө. Кол артаас нь зэ дүрчихэж байгаа. Тэгэхээр гарцааг өөр нэг чи таарна. Идлээ идлээ ингээд идлээ. Ингээд чөл идээд. А ихтаас юу юм байна аа? Энэ бол яг бодлоо авчирч байгаа. Айлас авсарт нь тэрийг энэ юм байна гэсэн нь харагдсан. Тэгэхээр нэг юм тоосгол авч авчирч цэдлээ. Мм тийм. Тэр ямар нэг юм. А донд нэг темпл ч юм уу? А тэр дээд л байна. Тийм байна. Темж байгаа нэг ч юм. Тэгэхээр дэта бол одоохондоо арай байхгүй. Чэрэг байна. Юу нэг манай амар төсөнгөө хоёр өрөг хоёулаа давуу байдлаар тогссон шүү дээ. Тэгсэн. Өнгөчлөр бол давуу. Ерөнхийдөө давуу талаа олоод авсан байсан. Тэрнээс ижлэн хоёулаа цагт орсон үед нэг тоочны бос нүдлээ моржита гэдэг тоочны бос нүдлээс одоо тэгээ айл нь хамгаалтанд нэлтгэцсэн. Хамгаалтаа аваад суулсан. Ер нь бол дунд үеийн тоглолтоор л манай амар төсөн чи илүүрхэд байгаа даа. Петруцгийн хувьд гэхдээ ер нь бол баг цагтай юм айгүй сайн. Одоо нэг chess.com дээр олж байгаа, chess24 дээр олж байгаа бүх интернет тэмцээнийгс таалгасан гоорлцдог. Сайн нэг болоод өнгөрсөн Champions Chess Tour гэдэг тэрний шүгэний өмдөл зарагдсан шүү. Аа тийм. Чи өмнө таарч байгаа юм. Би Петруцгатай хоёр тарад хоёр тэнцэж байсан. Би бүр хамгийн сүүлийнхаа их мастерын нормыг хийж байхдаа сүүлийн өрөг тэнцээд норм хийж байсан. Би би нэг сайн танина бит. Бас хэрцэнгоос нэлийн бас стил ойрлцоо Петруцгагийн битээр янз бүрийн гараа үзэл сонирхолтой байрал харагдсан гоо Петруцгагийн гоё ноон гэх санаанууд айгүй хөөж яддаг тэр байрал дээр. Турших дуртай юм байна шүү дээ. Гоё гоё санаанууд нь. Айгүй ер нь бол гараан дээр бол амар сач холбогдол өгдөг их мастеруудын нэг шүү. За байрал нэг иймэрхүү байна да. Манай хүн одоо нэг төлөлгөө зохиох хэрэгтэй болчихсон. Яаж ч төлөлгөө зохиохгүй байлын төлөлгөө тодорхой болчлоо. ЦД ЦД дээр А3 төрчих гээд тэмээний хамгаалттай алсын нүргүүтээ. Манайх одоо нэг яг тодорхой нэг план гаргаж төлөлгөө тавьж явахгүй бол за нэг иймэрхүү нүдлүүд бас харагдчихлаа. Морьенэм Бирсруу удаар өгөө. За Бирсэдлэм болоо гэсэн нүдлэл дээр нь Бирсэдлэгч бол А3 үгүй ээ. Бирсэнэм татчих таарах. За тэгэхээр Бирсэнэм айлын одоо харийн хүүч хамгийн гол хүү болчиход энэ А-гийн хүү. За ирээ А-гийн хүүгний идэх юм бол төвтэй юм чинь бол одоо ямагт цагаан тал санаачлагтай болчих. Тэгэхээр төвийн ер нь бас үдчихэж байгаа хүмүүс хэлэхэд яг хаа мэдээ шатарт төвөө авах хэрэгтэй гэл маш их байл багасаа биднээс яриад эхэлдэг. За тэгэхээр төвөө авсныхаа дараа төвөө сайн дэмжиж явах хэрэгтэй гэж харж байна. Энд дөр бол хар тал бас айгүй сайн төвд бол шахалт үзүүлсэн байна шүү дээ. Одоо тэмээ морь ер тийм автлцсан. Автлцсан байна. Тэрийг ийшээ дайрцсан. C5-ын хүү бас автлж байгаа. Хоёр төвийн хүү зөв ийшээ хатгацсан. Тагтлцсан автлцсан байгаа гэдэг нь харагдчихэ. Ийм нүдл энэ дэйтаа гэж санаал харагдана. Энэ дэйтаа санаа энэ дэр байх хэрэгтэй л доо. Тэгээд ямар нэгэн байдлаар идчихээр ямар цохилтод байгаа лээ. Ажин C4 тэмээ C3 гээд хоёр тэмээ шууд шугамд гараад
нөгөө нэг аагуур болон аагуур нүүдлийг бас байхгүй болчих. Одоо яг мэдээж хоёр хүү төгс. Гэтэл айлын агийн хүмүүс давхар. Хоёр тимээс снайперлаад байж энэ да. Эвгүүд ээ. Наа сонирхолтой л харагдчих. За иймэрхүү байрал тоглолч мань уу ер нь аваа залчих шүү. Аа нэг уйулж муйулцгаар тэгээд нэг жоохон. За мөнгөнд бол их мастер өгөө бүр төгсгөлөө яваад орчих. За өчтөр бүр өстө мөнгөнд байрал залчихгүй. Оо өөрсдөө талсах. За үргэлж яаж явсан харъя. Тэгээ юу шүү. За яг өчтрийн байрал үргэлжлээд явсаа. Өчтрийн байрал дээр E5 төрсөн, G4 төрсөн, H6 өчтөр төрээд. Тэгээд тэмээ юу ирэхээр нь E4 хатгаад, морд юу ирэхээр нь тэмээ D6 идэв. Тэгээд нэг жоохон айл давуу талыг өгсөн шүү. За тэгээд өнөөдөр энэ байрлалыг сайжруулад ED идэв, айл мороор идэв, D захиж идэв, тэмээгээр идэв. Тэмээрээ хөөг идэв. Нилийн урт хоёр талын анализ үргэлжилсэн байрлал явж байна. Буцаж тэмээр нь удаарлаад, идэхээр нь тэмээг нь идээд, буцаж хатхаад, ягаад тэгэхээр энээр ийшээ давталж байгаа. За мороо буцаж темплэд идээд идээд буцаж хүүгээ олж аваад, хүү илүү бирс руу удаарлаад илүү юм чи солилоо. Тий. Одоо ингээд манайх нэг хүү илүү. За тийм байрал үүсгэсэн байна. За тэгээ эндээс яаж үргэлжлүүлсэн энэ харъя. За морь руу темп өгөөд мороо аваад за тэмээ айлын ганц хүчтэй бодно харагдаж байна. Одоо энэ шалах гээд байна. Тэгээд нээж шалж малж угроцод авах гээд байна. 80 гин шугам руу оруулж гаад уртын сэлгээ хийж гаад тавталгаа үргэлжлүүлэх гээд байна. За уртын сэлгээ хийлэхгүй гэж гол маневрын өгсөн байна. За зүр шалаад хүүгийн авсан байна. Хүүгөө өгөхгүй л жоохон унжгар байрал үсгэлсэн байна. Энд дээр өөр сонголтууд юм байсан. Өнгөөс явсан ер нь нэлээд найдвартай зүг баха. Найдвартай дий. Тийм. 33 өнгөн бодогоо нэмээд нэг тэрэг ороод ирвэл цөөхөн болттой ч айгүй хурц тогтлохон 80 төгд байгаа даа болохоо айлт байгаа. За мор бидлээ идсэн. Мор F3 шалсан, сольсон, идсэн. Тэрэг шугамдарсан. Одоо бол ямар ч аюулгүй байд. Өчтөр яг өчтөрийн хамгийн төгсгөлийн байрал бол ерөөхдөө яг тийм сургалтын гоё байрлал үүссэн бэлээ. Тэр удахгүй ном зохиолд ороод орох бах. Мор илүү мортой мөртлөө, мор тэмээний эсрэг мөртлөө, хүү илүү мөртлөө хож чадаагүй. Тийм нэг хүүний бүтцийн байрлал нь их гоё тааламжтай үүсээд шатрын бурхан тэнгэр бас харж үтсэн дээ. А энэ дэр одоо моржи дөр нүцэн. А тийм шээ. За ингээд хараад сууж байгаа юм байна. Одоо тэрэг аасным, тэрэг аасник гэдээ орчвол бүр харгаа байх. Өө тийш. Айл одоо энэ дэр нэг бодсон сууж байгаа хаа. Одоо энэ энгийн шууд төлөвлөгөн дээр тэгээд F2 дээр зохилттай. Тэгвэл тэгээд энэ алсын үргүүгээр хажин да. За өчтөр бол маш гоё яасан. Тамирчин хүнийг бас нэг тийм нэг яндааны юу байдаг штеп. Яг нэг хожих ёстой байрал дээр хож чатгаагүй болохоор нэг л тийм цаанаасаа нэг болж игдэг үү. Тэгээд хожигдсан байрал дээр хожигдсан одоо байрал дээр буцаад бэкигээ хүрээд ирэхээр тийм нэг гоё нэг яндаа шиг ч юм шиг нэг гоё сэргээл ирдэг шүү дээ. Яг л тийм л мэдрэмж төрөөд байна да. Тарцсан гоо өрсөлдөгч нь бол нэлийн өөрийнхөө бэлтгэлт юу вэ шүү? Итгэлтэй шүү. Итгэлтэй байна. Одоо өчигдөр тоглосон өргөө өнөөдөр яг ижилхэн хөвөндөө нэг ихээр энэ бас хятадуудын гарааны бэлтгэл бол өөрсөндөө айгүй итгэлтэй л ийм байна. Харин мөнгөвч хөвд бол сая л өмнөх өдрийг л ашигласан байгаа шүү. Өнөөдөр ярийг. Тий. Өчигдөр буурал явсан өнөөдөр нэг сайжруулалт хийсэн. Ямар ч одоогор бол хараас ихэд бол зоригтой өртсөн байна. Маш зөв засалт хийцсэн. Ямар ч асуудалгүй болцсон. Одоо ер нь бол урт хугацаанд бол эсрэг үеийн тэмцээний тэнцээ болохоор байрлууд ч үүсэх магадлалтай л харагдаж байна. Тийм ээ. Мороо ийшээ зөөгөл очиж бол мад болох гэдэг юм шиг. Энд ташилттай. Тэмээ бүтэн хэсцэн. Ганц тэрэг гарч ирэл. Ийм нэг мадны санаа байна. Тэр нэхний хэлтэн нэг тэрэг гараад ирэхэд л нэг юм гоё байрлал юм байна. Найлнор ерөөс дандаа тоочнод айгүй сайн бэлтгэлтэй маялч байгаа. Тийм ээ. Одоо яг байрлалгүй манай энэ тийм хамгийн хүчтэй тийм байгаад байна. Гол сүр хөгөө хамгаалцсан. Энэ шугамуудыг хамгаалцсан. Энэ хүү бол нэг асуудал биш. Одоо айлын ноён баг гоожж гарчих гээд.
За энэ зүү зүү энэ ч нөгөө нэг морин авал мороо чин цета мета бол тэр дэн юм жад бүр нөгөө дээш гом дээр матлах гэдэг. Тийм ба. Одоо зөрсөн удаар өгөхгүй л болохгүй юм шиг. Одоо нэг иймэрхүү нүүдэл хийчихвэл ингэх гээд байгаа. Энд баг хүчээр тэр дээр мороо тавиулаа солилчвал зүгээр ямар ч асуудалгүй байл гэж болчихж байгаа. Тийм. За ингээл бодож юм да. Одоо нэг ийм зөрсөн удаарын нүүдэл байна. Өвн цохолттой. Эвтлэл цохолттой. Эвтлэл дээр цохолттой. Тэрийг эвтрөөгөө бол Морьетта гээд бас юу л он дээгуурлаа нацлах гээд. Тэгсний дараа аль магадгүй Морцетта мөн авах юм болов. А тэгвэл тэмээ дээр зургад болоод тэгвэл эсрэг хөлийн тэмээ дээр тэр ол шууд тэнцээр уучих. Эндээс бол тэнцээ зүгээр байгаад байгаа аа. Аа бас. Хийгээд нь шүү. Хий сайн бэлтгэлтэй охин байна мөн. Ямар сайн ах тийм. Тэгэхээр уул нэг хин дээр сүртэй рейтинг мэдэн ярмааг уучихсан гээд хэр оргийн дугаар тусад Европч гэдэг юм уу тий. Зүгээр эрэхтэй шатарчтай 2180-тай тамирчин гэхэд бол одоо чинь 25 нүдлийн бол зүгээр ямарч accuracy алдаагүй. Харин тийм. Онлайн нүдлийн өчөж байгаа. Яг хэдтүүдийн бэлтгэл мэлтгэлээс тэгээд ямар амар байдгийг л харж байна тийм ер нь. Одоо энэ дэр бол баг шууд тэнцэг хийсэн зүгээр юм байна л та. Мөн тэнц байдлаа сайн мэддэг юм байна. Сайн мэддэг юм. Байрлал сайн мэдж байгаа тамирчинтай тоглох бас эвгүй байдгийн шиг. Нэг л тийм нэг санаа алдчих гээд байгаа юм шиг мэдэн төрөөд идэх шиг. Морьетта гарцаагүй. Морьетта гарцаагүй энэ хүүгээ хамгаалаад давхар зөвхөн хоёлынгийн хамгаална. Тэр бол бас атсны санаатай. Тий, тий энэ дацтай юм байна. Айл толно. Дулна, морины идэн. Идэнгүүтэн тэгээ тэмээдээ тогээд. За нэг иймэрхүүл байрлал үүсэх гэж шиг юм тий. Идээд, Тэмээдээ тогээд. За энийг нэг шугамдаа гаргаад ирсэн чинь. Аата баатар уух юм. Шууд уу. Тэр бас тэрийг аатар уух. Аата баатар уу сарагчил юм. Шууд хэлбэрчлаа л юм байна. Нэгэд ингээд явахаар. Аа энэ бас нэг иймэрхүү морь тэрэгний хоршил байгаад байгаа юм биш үү? За өрөг бол айгүй хурдтай явж байгаа учраас газ газ нүүдлүүдээ үзэл явах бол. Юу нь бол энэ ч зөвхөн топ болж тоглож байна шүү дээ. Харин тийм. Ямар ч алдаагүй байхгүй. Геймер тамирчид ирсэн байна да. Азарожан. Жамкагийн хөрөг рүү очив. Ямар план гаргаж авсан бэ? Зайдсан. Аа, суудаа гоорсон. Нөгөө яасан юм чинь байгаад байна шүү дээ. Нөгөө санааг нь зурж хийгээд байна шүү дээ. Бүр илүү зүү юм байна шүү. А3-оос айлм. Ягаад гэвэл эдэнд бас нэг темп өгөөд юм нээлж чахаар. Тэгээд дөрөвт нөгөө удаар байгаад байгаа юм байна. Амкагийн утаа дээр оолын нэг гэж юм шийдсэн л байтал. За, ер нь яг байрлууд нэрээс бол яг тийгэж үүсэх гэдэг. Тэгэхээр ер нь бол яг энэ байрлал хүчээр орог оолын хийлгүүлж байна л та. Тэрнээс шиг зур учиргүй заавал оолынх нь алдгүй ч гэсэн тэгжээ. Одоо хоёр тимээгээ ийшээ зөвлүүлж хагаад бирсэн нэг аваач чагаал аль нэг нь чулуудаал тэгэл орхон дав. Дээр нэг стандарт бас нэг санаа байдаг. D5 түрээд эдэнгүүт E5. Тэгээд мөр D4 мөр F5 гэдэг. Гэхдээ яг айлын бас H6 нүүдэл бас зөв. G5-ийн бол хамгаалаад байна. Одоо нэг H4 ч гэмээр юм уу? Мото бирсэн зүгээр л угаасаа хаосрцсан. Тэрүүгээр бол яг энэ байрлал бол А3-ын хүүгүү орсон бол их айтайхан байх байлаа. Харин эсвэл B5 төр ч юм уу? Холхон шиг байсан бол А3-ын хүү одоо янз бүрийн нөгөө нэг тоолол янз бүрийн хийх гэхлээр л эцэст нэг юм хүү бирсэж чинь бирсэж гад байдаг. Явж явж байгаа нэг бод авдаг ч юм уу тэггүүт л. Харин тэгээд зурж очиж бодо буцааж авчих гад байдаг нэг тийм. Ам санаж байгаа юм шүү. Биш үү шүү. Ийм уста ярьж байгаа юм да. Би яасан өнөөдөр тэмцэн дууссан ч гэсэн өөрийгөө сүгж байгаа тамирчид цохон байгуулагчдын хооронд бүгд бүгд тэмцээнд тоглолтод орч ирсэн. Энэ нэр хэр олон оцсон?
А тамирчид нь бол яг надтайгаа адилхан дан тасагдсан хүмүүс. А удирдлагууд да өркөөж ер нь удирдлагууд агай болоод ярьжсэн соколов. Тэгэхээр баг фитигийн офис тоглогчдгийг тоглосон уу? Тэгсэн. Гон тийм ч нэг тоглогчд 8-6-аар хоцсон өнөөдөр бас. Най, гол хийв. Гол хийсэнгүй. Тэвээс төвд талсан. Найруулагчийн байрлал дээр. Найруулагчийгээ. Тэгээд гайгүй тоглолт хүмүүс байгаасан ааш тэр. Харин тоглогч юм байна. Тэгээд Европод ялангуяа сайн байна. Европод нэг хөл бөмбөгөд арай илүү ач холбогдлоо. Сонирхолтой. Гоёл матч болоод байна. Таамк хоёр тимийнхэн замыг нээж байгаа. Морхон дай. Хөлгийн аптектаас энэ баг цагтаа үед хард гэхдээ тоглоход очих хүнд байгаа энэ байрлал. Учиргүй юу юу одоо энэ шидэх гээл давтлах гээд байгаа. Харин тийм. Байрлал нь өөрөө тийм шаардлагатай байсан. Нилээм бас байрлалын ойлголттой тооцоотой хүн яг энэ байрлалыг бол чинь хараас тоглож явах хэрэгтэй. Тэрнээс иш бол зүгээр таамгаараа тоглоно гэж байхгүй юм шиг. Бүс чи төрөх хэрэг яах вэ? Бүс чи төрөө. Наа яаш нэм. Яаш нэм ах. Аш нэм орохлоор бол бас бирсефт тамаа гээд. Бас бирс аш тав гээд эвтлөрөнд давталх гол. Тэгээ бас зөрүүлээд энэ дээд төрийн хүүг бас харж авах гол. Хэрэг дээд төрмөр бас шидэнүүд байгаа даа энэ гатай. Тий биш. Тэр бирс тимээ хоёр чинь батарей өксөрч асуугаад байгаа шүү. Одоо энэ бирс нэг тийш явцсан үед энэ зохиод идэхэр оо энэ ямар айтаах нь бирсаа түр тэгээ энэ морийг устгах гэдэг юм байна л да. Тэгээ энд яах гэдэг юм байна л да. Тэгтээ энэ айл нь ямар амар тоорч ин. Оо шинээр морио ер нь муухан алстай ингэж. Тийм байх тийм ээ. Наад морий чинь идэхгүй гэсэн чинь яг жийдэл гол буудлаа хамгаалч чад. Ааш тургаа өгөөд байгаа юм биш тайл. Тэгээ гол нөгөө манай гол бүтцийн хүүний хамгаалагчийг устгахж байгаа энэ хүүг устгаад тэгээ тоглолтыг ер нь дуусгачих гээд. Дээдрийн хүү устгахч үл байрлалчтай задраад ирнэ. Нэг аюултай болно. Одоохондоо яг энэ байрлалыг барьж байгаа чинь дээд рүү E5-ын хүү л байгаа даа. Тэмийн ягуурыг үл яах гэдэг юм. Гүр тэрэгцээ 3-3 гэж орж ирэх гээд байна. Тийм юм шиг. Сайн уу лайла А2 мош турх гээд байгаа юм шүү. Айсргаа ер нь өгье гэдэг юм биш тийм. Тэгтээ дэргөө тэр хүү тэм хар үлийн тэмээ хөдөлгөд л F3 эдэл дээд рүү ичих гээд байгаа. Бас нэлээд аюултай байрлал ус царагдчих. За нөгөө хоёрынхоо өрөө. Тэгээ. Нөгөө чим нөгөө өрөө мар дуусчихэж мэдлэр шүү. Ани ойлгомжтой нүүсэн байдал. Оо яг нөгөө байрлал чи үссэн юм шүү. Тийм үү. Яг тэгсэн биш гэсэн байна. Аа дахиад нөгөө юу гэн солих уу? Сипорт. Яг нөгөө анализ хийжсэн байрлал бол орчих тээ. Энд чим мар түрүүд өгчөөл юм лээ. Түрүүд өгөхлээр хаас ад руу ичээд атав турх гээд нэг нүргүү тавьчих гээд байна. Хоёр талд алцсан болох гэдэг юм тий. C5, 9C6, 9B5 гэж яагаад өгмөр юм шүү. Аа солимор юм шиг тэргийн тий. Тэрэг солилцвол хинцээ. Тий. Орос зориглог. Ингэж яагаад ингэхээр айлын хүчээр төрүүлчихвэл энэ хоцорчих гээд байна. Тэгэхээр баг шулуухан дээр нь C5 бас их зүгээр нүдл нь айлын ерөөсөө B4-мөрөө задлахгүй хүмүүдийг энэ зүгээр төгччихэд байна. Тэгээ хойноос нь 9-гоо C5-ийгээ тэмээ E6-ыг хаша ухруул ухарчин зөвхөн. Яг нь 9B5 дээр яж байгаа C4-өөр төрсөн ч болж гэнэ үү? Тийм шээ. Энэ ер нь их гой нүдл шүү. Хүмүүдийг нэг юунд байвал шумуун байлгаж байвал аль болох нүргүй баг гарах хэрэгтэй нь айл. Тийм. C5, 9B6. За 9-гоо B5 дээр авчиж байгаа тэргээ Е-нэм авч байгаа Е-дөр авчиж солилчих. Энд ерөөсөө аль аль талаас нь яг л дэлхийн цомын өрөг тоглогдож байна. Жишээ нь мөнгөгч магадгүй энэ тамирчинтэй өөр open тэмцээн ч юм уу. Тийм. Өөр тусдаа тэмцээндээ бас бол хараас энэ байрлал хийж ингэж тоглохгүй. Тийм. Мөнгөгч хараас хожигт талаас тоглох. Тийм. Тэр бол ойлгоно. А тэнгууд яг одоо цом дээр бол жилүү хол юмны төлөө арж ирж байгаа. Хамгийн найдвартайгийн сонгоч хийж байгаа гэсэн. Хараас тэнцээ цагаанаас л хожигт төлөө тоглох гэж. Тэгээ цагаан талд манад ашигтай гэж бодоод байгаа шүү. Айлд нэг жаахан тийм нэг унжу орсон гэдэг нь шүү дээ. Тийм, мөнгөгчтэй өөр нөгөө нэг бэлтгэл гарч байгаа сорон дээрс манай өрсөлдөгч бас хараас бас орсон гэдсэн сайн нэг баачман. Тэгээд битээр хоорондоо яриад инээлтэл байжсэн юм байна. Энэ орс төр яаж юм болох вэ гээл. Тэгээд тэгсэн чинь аль алин дээр мөнгөгч харцсан гоо ихний дөрөвгөнд хараас чи цагаанаас бол орс төр найтайхан байрлал авсан. За манай өрсөлдөгч бол орс хийсэнгүү. Битээр яг инээлтэл орс хийдэх юм байна гээл. За
Ноёмбетр гарсан. Ноёмбетр гол муу нөл швэ. Ууша Ноёмбетэ гэж яг аад руу төрчих гээд амар энд ёо. Тий, ер нь бас гол санаа л энд ёо. А дунд нэг ийм нүүдэл шалаатай гооччаас дунд нэг C5 хийгээд тэгж байгаа. Тий, ер нь бол нүүдлийн дараалал бол яг хэвэндэл агаад байгаа швэ. Одоо энийг л хөндөх гээд байгаа швэ. Энэ бол нэг ялгаа явж ирэхгүй ирэхгүй. Ерөөс энэ бизнес зүгээр хоёр хүүгэл дуусгах солиод дуусчих юм бол эфт дээр ганц хөтөө үлдэхэд бол баталгаатай тэнцээ. Одоо бол бүр найдвартай болсон юм байна та ороод. Тийм ээ. Айлэр хөдөлгөөнг болчлоо шүү. Яа юм бэ? Энд хатгад бүр ашигтай. Тэргэн бүр тийч нөгөө зэрэг үрлэг аваад. Нөгөө зэрэг таадруу гэж жагаад нэг хүүг нь илүү идчихэ. Түү оролцчих юм билээ бас. Яа нөгөө үрлэгөө шилжнэ аа. За тимэд. Тимэд фроос айсан. Одоо тэ цагаан уулын тимээс өлгчлээ. Тоталхон байна. Маш сулрах гад байдаг. Яг альтны үн тэрний хүүгөө өгж мөгж орсноос баг ингээд арай бас юу юугөө орж ирчих үү. Донд нэг пал хийгээд байгаа да. Туулан тийш. Дээрэс нь стандартар бол итрүү цагаар дандаа 30-40 минутаар удаан бодож байгаа. Дээрэс нь огцсон огцсон. Жохон задлаад одоо бир санстав тэргэж ий дүр гэдэг ч юм уу. Одоо юмнуудаа зөөгөл. Тэр ч одоо тэр F4 байна. Тийм. Тэнгүүд яаж ин тэмээ дайрч ин бирс дайрч ин тэгээ бүр ихээр л морь орчин тэрэг орчин дөрөн бодор ноён руу яваад орчих бас эвгүй штэ. Тэгээ богн цаг тий. Гол аюулна агийн хүл байгаа тий. Тий. Агийн үг яах вэ? Аг ууч одоо хитэн нүдлэрэ. Нэг аа хоёр төрн. Тэгээд тэмээ тэмээ чинь тийш очино. Эсрэг талхтай амар тооч нь тоолж байна. Та аа өөр Brisbane-ийг төхөнгүй. Хамгийн гол нь одоо нөгөө тэр хөдлөлт Brisbane 6 Brisbane тавих гэдэг. Хуцаад шууд зүхтэх. Хамгаалтанд Brisbane ирэх гэж байна. Тэгээд тэмээ аж 6 гэдэг. Нэг хүүгэж гисэн. Нэг хүүгэж одоо үучсэн тэнгэрэн шиг гэл. Эсвэл яг нэг ааш төр мөрөв ч юм уу. Энэ хөө хол авах юм даас. Хамгийн хүний мад насчих гадаа. Аваарын төрүүлчл бас юм ий гэж өнтхөө. Тэр нэг харуулын тэмээнээс нь холдуулж бол мэрс мэрсээ сольж байгаа тэр хүүг нь олоод идчихлэн байрал буцаад бас тогтворч чинь. Тэгнь. Нэг та дайлаас аашин гоо төрөхлөөр зөрүүлж ааш машаа төрээд өгөрсөн жиш хүмүүс олдуулах гад. Тийм байна. Зөвхөн стартуурт хийгээд байна да. За жи өрөг дуусаад хэдэн минут завсарлаа гээ. Минимум 10 минут завсарсан гэсэн байсан. Дараагийн өрөг бүх өрөг дууссан өрөө өрөөс гэсэн байсан. Тэр дуусчаад гад ихэлсэн юм байна. Одоо тэрэг бэ нэг шилх гад яа. Ань тийм энэ ямар зүүн байна. Сайн юм аа. Систем хийсэн энэ байдлыг бол амар тоглолч дээр бас хар бүр нэг ч юу алдсангүй. Сим хий юу алдсан. За 2600 та тамир чинь нэг иймэрхүү төвшин тоглоод байгаа юм да. Иймэрхүү техник ашиглаад байгаа юм да. Амгийн гол нь зүгээр энэ тамирч ансдаг дөнгөж 600 ирчээд байгаад байгаа шин 600 таваргаараа 10 жил болж байгаа юм чинь. Өнсөл улсын тамирч. Одоо сүүлийн үед Испаний нэр төр тоглоод байгаа. Мөнгөгч рүү нэг орох. Мөнгөгч ямар ч гэсэн. Ноён бета орсон, аль ноён F2 орцсон харагдчихэйн. Оо, ерөөсөө яг гөрөстэй рапид өгдөө. Амар. Одоо ойлгомжтой. Одоо нөө АД руу төрүүл тэм бет руу гэдэг шалгаагаар харчих яввал зүгээр Z5 төрөл ардаас нь АД руу гэл. Метр бол шууд 0-0 тэнцээ болчих. Ай, яагаад шууд төрчихвэ? Дунд нь шалаа байгаа шүү дээ. Эхлээ цэт авш эхлээ цэт авш. Яг энэ нь хожигдж байгаа ч юм биш л дээ зүгээр хаана.
Бүр найдвартай. Тэгсэн айлтай нэг юу өгөөл. Жижиг шанс өгөн. Гэдэг юм болоод байна да. Эсэр тамир чинь одоо хүртэл 10 минут эхлэв шүү дээ. Таавар төгөлж байгаа юм байна. Эсвэл таавар шилдэтэй тоглож байгаа юм байна. Одоо тэгтээ яах вэ? Илээд идээд. Бүгээр идэнэ л дээ. Тэгээ нэг аагийн нөгөө хүүтэйг өлчих гэдэг альтаа ярьсан. Тийм. Оо, охин энэ хоёр дахь раундаас тоглож байгаа юм. Аа юм шиш. Шаха. Нөгөө хэнийг биесэн? Пингвин Джейм юм. Андрэ Тангийг нь хөшөлдсөн чи биш. Z5-аас ягаад мөнгө өгч Z5-д юунаас айсан бол яг хэрэг маргатаг өгдөө бол буцаагаар дарчих юм байлгүй юм л гэж бодчих. Тэгэхээр нөхөн сизэр гарч штт. Тийм шттэ. Нэлттэй дүргүй аадруу ч дандаа заналтай бол сайн руу зүрхгүй авах гэдэг таадаа. Тийм шттэ. Би 3-аас султаж авах гэдэг штт. Энэ үр өгдөл бас нэлийн удаан тоглохоор олон явчлаа шүү. Тийм лээ. Z5 гэж ягаад энэ дээр шууд аадруу төрхийн оронд чага дараа наад руу одоо төрчихсөн бол энэ шууд дуусгаар л шууд тэнцээ олж дуусгаар л. За тэгсэн чинь өрөг бол ингэц. Ой, тэрэг байтал. Хөө ямар айтах. Яах гэдэг бол наа чи дулах гэдэг юм. Ноёныг манаа мадлан гэж байхгүй шүү дээ. Чаа би чихэр яах гэдэг бол юм. Лаб хийдвэл итгэрл. Шууд аа. Тэг энэ ч нэг тийм тэнхэх гээд байгаа юм байна. Эсвэл зүгээр одоо тэг нэг B4-ийг A4-ийг идэх цаанал байхгүй юм чам. Ингээд зүгээр юу яаж болж ийлээ энэ. Зүгээр одоо тэмээгийн E6 мургаа авчихвал. Бас муу техниктэй гар юм аа. Сайн юм аа. Ой заа наа энэ дээр зөө зөө. Аа надад их. Энэ өрсөлдөгч нь бол үнэхээр нэр сайн тоглож байгаа юм бүр ингээд яаж байрлыг эргэлзээтэй тий тоглолттой болох уу гэдэг ийм амар энгийн байрлал олохгүй нь байлж байгаа бол нэрөөсөө харин таавар тоглоод байна л да. Юу ч юм шиг байрлалс тэгэл жижиг жижиг гэрэн гаргах гал үзээд шүү. Яг хатад хүний бас юу шүү гэж шатарч шатарчтын бас замжлаа. Хатад шатарч нэг юм байдаг. Нэрөөсөө дуусан дуустлаа үзтээ. Харин тийм юм. Бүгдийн тоолж байгаа шүү дээ. Хоцчлоо гэдэг нь яахгүй. Тэмээ бэдрүүд улаа. Хатхаа. Тэрэг бэдэр шалтгаад л байна. Тэрэг бэ нэм гээ тэргээс тэрэг одоо тэнцэн гэж шээ. Аа, гардгүй бол юм шээ. Аа, гардгүй бол юм шээ. Зөөж дуулаад Z5 гээ. Z5 гээ. Шалаа. Шалаа. Ороо. Ороо. Тэмээ Z5 идэнгүүт нь. Үгүй эхлэх идэхгүй бэдэр хүлдэхгүй. Тэрэг бэ нэм. Эн оролдуулахгүй юу? Гардгүй бол. Тэгээ эдэнгүүт наа хоёроо идчихээ. Тэр ноёног ингээл байж шít. Ноён аанам дэр. Тий шít. Тэгэл айл E6 дээр ирж ямар нэгэн байдлаар хүн нүргүү гарах. Тэмээ E6 дээр найдвартай. Тэмээ E6 дээр. Тий. Наадсан ч юм мөнгөгч аа байчихлаа. Айл нь айл төр өгсөн юм байна. Одоо тэгвэл C5 шít. Одоо C5 ноён C6 ороод B3 юм байна. Тэгээд ингэж бүтэндээ хамгийн гол айл F5 төрж амжихгүй ноён C6 орчих. Тий. Биш C5 ч ноён C6 орчод шууд идэв штэ. Тэрэг нь баригчих. Сайн уу тэрэг нь бүр ингэж барих гэдэг штэ. Яг л. Яг тийг шаардлагагүй юм байна л да. Тэ энэ гайгүй мэдрээд байгаа юм байна. Аа C5 хийчлээ. Тэрэгэн дээр нь темптэй. Аа юм хөөр заримдаас нөгөө нэг цорын ганц нүүдэл нэг сайн нүүдэл байгаа гэдэг айгүй айтайхан байдаг. Тий, тий.
Айл нь өөрөө шаардаж шаардаад байдаг. Одоо чи сая C5 төрөхгүй л болшоо айл нь F5 төрөл F7 оч гэдсэн учраас. За нөгөө өргөн юу болж байгаа. За энэ чинь тэгээд нөгөө өргөч юу вэ? Юу болчих вэ? Хоёр зүйтэй нүдл, perfect нүдл нүж шүү нартаа. Харин тийм их нэг цаг хар зарцуулсан юм гэсэн ч хоёр шиг. Энэ манай үнтер нь яаж тоглох вэ? Очрыг нь олцоод л шүү. Энд нэг шидээ тавцсан. За 6 цагийн хүмүүсийн техник нэг ийм төвшөнд байгаа юм да. Гүнээ гоо. Одоо тэгээ тэргийн нэг. За энэ бол угаасаа юу бах вэ? Одоо кичүүх. Тэргийн нэг эдгэнүүтэй персанаг маань их гэдэг юм тий. Нэг часна зүгээр дээд рүү ичих гэдэг шүү тэргийн. Тийм. Нэг анх ярьж байгаа нэг аагийн хүч хэрэгтэй гай боллоо шүү. Чиглэл сар агаал. Ер нь тэгвэл аад руу дэмий төвчтэй. Тэгсэн байна. Тэгвэл нэг дунд наа байдах боломж өгсөн болоо. Аль тэр хэсгийг минь харъя даа. Ингээ сайн нэг энэ явд нэг хитэн нүдл алдчих шиг болсон. Тэмээ F2-2 бол хитрхийл яраад ухарчих шиг болсон. Энэ лөө яг одоогоор товтлсон бодоо. Одоо ингээд ерөөдөө яг үндсэн байрлал бол агцсан байгаа гэж хэлсэн. Энд дэс яг Brisbane хэцүү баха. Энэ Brisbane-ийг угаасаа энэ Brisbane-ийн хоёр тэрэг болоод явуулж байгаа. Энд дэр харин зүгээр нэг АБ хэлээ нэг идчихвэл яа. Тэр хаагийн шугам бас нэгтэх гээд тэгвэл юм бүр хитрхий байлгаад бүрчлэгдчих гээд энэ АТ-аа төрчихөөр исэн. Бүрцрүүдөө цогсоогоод. Нэг л тиймэрхүү төрлийн байрал тоглох гээд байгаа юм чинь. Нэг л 80 жиг үрлээ явах гээд байгаа юм чинь. Тий, тий. Цэнгүү айл бол яг одоо нэг бирсэл цэ шугамар орж ирээд бол ихний төдийлөө аюултай биш шүү. Тэгэхээр тэмээд хоёр бол жоохон дээрээс яарцсан л харагдаж байна. Тэ. Аа, цэнгүү тэрэг мэрэг бол орж ирэх гэдэг байвал тэмээд хоёр гэдэг нэг нэг цэгийн бүх шугамуудыг хамгаалцдаг тийм санаа ол байгаа. Тэгээ одоо бол тэрнээс илүү өмнө шийдэхстэй өөр асуудлууд байгаа юм. Аата бол яг зөвхөн магадгүй нэг компьютер сайн үл гэхгүй баг. Гэхдээ хүний нүдээр харахад бол байхстай шийдэл харагдаж байна. Айл явахын тулд аль нэг талаа бэдрүү төржил таараа тэгэхэд л хүн тасраар гараад энэ А6-аа дээр нэг хөө үлдчихэв. Тий. Тэгээд ингэсэн чинь Берсте 6-аа чинь бараг давхар цохилчихад байгаа байхгүй. Харин тэгээд яг энэ дээр бол шууд тэнцэх санаа байсан. Зүгээр А бэдэл эдэнгүүт нь тэр гана мэдлээ тэмээ бэ тав. Тий. Бэдрүүдэл бүгдийн солиол ерөөс хөөлдөхгүй. Айл чинь нэг жаман гол хүмүүс нэг жигүүртэй олчвал тэр бол асуудалгүй тэнцээ олчих. Тий. Энэ дээр бол жишээ ингээд итгэхэд бол энэ бол юм шууд тент тэнцүү байжлаа өсөж байгаа. Эхлээд ингээд идсэн ч болж юм. Ингээд идлээ. Аа энийг идэхгүй байсан ч удаа нэг. Нэг аа нэмэж. Аа нэмэтэй. Тэргийн нэг болтолоо. За магадгүй ингээд идэхгүй зүгээр ингээд явсан ч болж юм нэг. Заавал бэрсээ солихаар. Тэгээ буцаа тэмээдээ 3 байна. Хамгийн гол нь бэрсэн зүгээр хөөлдөг учраас нэг тасархаа хүмүүс бол төдийл асуудал биш болж байна. Бас нэг зүйл нь цагнаас манай он чи хожлын төлөө тоглож байгаа шээ. Тийм. Яруусаа яг тэрийг л нэлээд бодцчих шиг л боллоо яг энэ үед бол. Тэгэд явахта ингээ явсан чи наа дөрөв дээр. Дахиад энэ версий 3 нэг жоохон нүдл алдцсан. Тэгсэн. Энд дэр нөгөө юм. За Мориотав гэж болж байгаа. Мориотав ч дэтав гэсэн санаа байна шүү. Тэрийг зааж өгөөдсөн. Тэгээд дараа нь C4-өд өрчүүл нөгөө нэг ядаж аагийн хүн тэгэж хол явчихдах болчихно. Тийм. Версий 3 гэсэн цаа 3 гэж. Эн зү юм аа. Гүт одоо энэ аагийн хүчээрс амар аюултай болчихно. Ингээд явсан. Энийг бас жоохон ятаг ер нь жоохон яарцсан юм хаа. Миний бодлоор яг одоохондоо аагийн хүү аюул багтай юм чи нэг ааш хурав ч юм уу тий. Тийм. Нөхөө ухаж агаад. Тэгээд явах байсан болов. Айл мөрдөт тамаа дөрөгшө ухрахгүй шүү. Дандаа хоошоо. Гэсэн мөр тайгуул зүү ухраад. Жийдлөө хамгаалаад байгаа шүү тий чи. Тэгээд бүр саад руу амар тоочин нөлөөлсөн. Бид хоёр ч одоо уулын нэг батарей угсарцсан тий. Тийм. Жи хоёр л хараа байж явах болов уу гэсэн чинь тэр мэрийг юу ч тоохгүй. Морийн устгах нэг. Одоо яг л нэг бас нэг зарчмын дагуу л явж байна л да. Материал илүү бол солилцоо гэвэл давтлуулж явах солилцоо. Тийм. За тэгээд эндээс хойш л юу ч.
ингээд явцсан байна. Оо, баг хүмүүсэн. Зөндөө нүцсэн. За за энэ нүрэг хүнчлэгөө бас мохоо. Ахтай явах бас. Бас л баг цагтай шүү дээ. Одоо ноён ааш хоёр ороод яад тийм. Ааш тав гэдэг. Ааш тав. Морийн хороо тавьж байгаа. Тийм. Морийн зурга, моржи тав гэдэг. Аа нэг вирус гаргал дээ. Яг отохондоо ядлагын тэмээ вирус хоёр чинь юг хараа сууч. Энэ тэмээ ишээ. Тий. Вирус ишээ гэ. Тий. Бас нэг учиргүй явуулчихгүй. Явуулчихгүй. Маянга нэг ороод. Тэмээ клицсэн шүү. Аа, сайн ноё орлоо бас персиф нэг тахгүй. Тийм. Одоо нэг болчихлаа. Техниктэй юм аа. Үнэхээр техниктэй юм. Одоо зүгээр дараагийн нөгөө нэг ашиглахгүй байгаад байгаа морь нь орж ирч байна. Хамгаалж уусан гинэ морьчин. Юусе тийм сөрөг тоглоом үүсгэхгүй шүү. Амар тоглож байна. Тэгээс ачигч цагаа цаг магч гисэн айлаа. Юусе тийм юусе орохгүй шүү. Цэтнот одоо нөгөө цагийн хяналт руу орохгүй. За нөгөө үргийг л үзье да. Оо, за энэ тэнцээ олчихжээ. Энэ одоо нөгөө үгээр тээ. Бат тэнцээ олсон. Бас бодоод байгаа мөн. Нэг хаттайхан ч бодоод ийм биш нэ. За F тав толгочих толгочих. Тийш үү. Батны төр юу л өөрчлөгдсөн болохоос ер нь их төстэй байрлал үүслээ шүү. Тэнцдэг үү? Оо тийм. За одоо цаганаас наахан төлөө тоглоно доо. Амар ч мөнгө өгч бол даалгавар яг даалгавраа биш. Зарчмын дагав юу гоё. Дараадлын дагав. Тэнэ дээр манай мөнгөцөл амарч байгаа. Өнөөдөр бүтэн нэг өдрийн амралттай мангаш дараагийн өрөө. Ямка то нэг болж та. За манай хоёр том шиг хоёлоо гарч ирэх болчлоо да. За амкаг өргө дууссан байна тий. За яаж дууснаа мэдэж. За морцөдлөө гээд бүр шууд буугаад өгцөн. Буугаад өгцөн байна. Нугасаа мордэй та аагүй чаш тоглосон юм байна. Ингээ шууд матр орчлоо. За бас юу дуусаагүй шүү дээ. Зүгээрээ зүгээр. Ч одоо. Нугасаа мордэй та аагүй чаш тоглосон. Стандарт дээр хараас өтсөн шүү дээ. Тий. Тэр одоо бол дахиад шанс байгаа. Тэгээ одоо гоё зөөр хамгийн гол нь зөрөхтэй. Араас ийлсэлт юм болдох гэдэг болно. Хөгтрэх хот. Хот. Идис нараг. Дөрөөс. Дөрөөр. Аяг цуураараа гэж байна. Жохон юм хэрэг байгаа юм эсвэл энэ юугаар жоохон алхаж байгаа төгөөд их юм уу? Аа, гарах уу? Жохон алхах уу? Жохон гарч алхсан дээр энэ урдлаар айгүй гоё шин. Агүй гоё. Бас хэрэг. Ача цугаш. Тэг. За бид гурав нэг жоохон гарчаад ирье.
Yeah.
Я манай хоёр тамирчин гарчаад ороод ирсэн. Сая буцаа зал руу орчлоо. Одоо 9 метрийн дараа өргө эхлэнэ. За хамтгийнхаа нөгөө нэг гой хөдсөн байрлыг ингээд тавьчих да. Сайн юм дуудана. За тэгээд өрг ихтэл төр жоохон амс хийгээд хийя. Thank you.
өстэй. Муха бүр өргөлтэй шүү. Ийм болчихлоо. Аа, тийм ийм Thank you.
Ялтаа л хүрч хадчихсан шүү дээ. Дүү наагаад. Ятраа. Одоо ахаагаараа ятгав. Хатарсан. Нойд мальцсан. А, нэг үр дуусгав. Тийм байна. Ийг ясмир үр дуусгав. Тэгээ энэ үр дуусна даа. Тэгэ шүү дээ. Ийг яг оролдуулаад байна дахиад. Хоёла баг цагтай. Гэхдээ үнчээ эмгтээ бас яах юм бол нэг. Яагаад ч цаг маг зарлж байгаа гэж бохоо. Нэгэн зэрэг ихлэх байхаа тийм. Бол энэ ч тоглож явах үед так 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 гэж өмчлөөсөн. Тэгээ. Эмгтээ оо эмгтээ тай бэрэг цөөхөн юусэн биш. Эмгтээ сайн байх шүү дээ эмгтээ. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11. Уюу нөгөө хасэл чин ороод ирсэн хугацаа. Хоёр хожигдсан гэж бодсон чинь юу таймер ихтер суугаад тэнцсэн шүү дээ. Томчуудаас ч юм хүн байхгүй. Оо воо. Вог дээр юм алж байна. Хош шууд сайн орж ирчин да. Хош ихтэй сайн л. Хош ер нь шатарч ороо. Бизнески яа гэж шахах юм. Амар юу ихтэй. Ганц нэг тийм сайн биш. Юу гэсэн жигд мангар сайн. Энэ ямар сүн санаа ол тоглож байна. Аа, юм байт юм. Ингиж идэхээр унаач гарааны алдсан шүү дээ. Боо гарааны алдсан шүү дээ. Тийм үү? Тийм. Юм би тоглож байна. Оо, тийм ээ. Оо, тийм шүү дээ. Оо, тэгээд хүмүүс идээд зүгээр идээд зүгээр тасархаа өртөө зүгээр угаасаа Франц тоглож шүү дээ. Тий, идээд идээд морь цохоо тэгээ бүр хоо гэдэг. Тий. Унаач гарааны алдсан. Явцсан уу? Тийм. Ингээд би чи харал ээ тэгтээ айл нөгөө чинь сэлгээж. Тимийн гурвж ашууд уртаас л шүү дээ. Гэхдээ наад ингээд бодны тийм хөлсөн зүгээр тог нь харчихад. Зүгээр наас сайхан гаргаа мэдтгүй юм. Яг цагаад л яваа гарахгүй юу? Оо бас. Бас. Сэлтэн анх болгоос тийм. Оо тэгтээ юм тийм ээ. Ямар сонинд юм бэ? Нэг хайтахан газараас гараад ирсэн чинь. Мандра айгу газар л орч байгаа. Гянтанд ороо тэрийгэ барилдсан байна. Чи өгсөн юм тий. Энэ шанс. Тэгээ цагаас дээр янз дээр болж байгаа. Атасаа дээд тух. Ирчээ ирээд бол тийм ээ дээд тух. Ирсэн дэр шүү дээ. Баримтгүй. Шууд хариг. Бүх шиг байна. Захурсан. Дээд ирээд бол бүр амар ажигдсан юм аа. Шууд морбит тав гээд ирстэй юм шиг тийм ээ хэвтрүүгээ. Ураад зураа гарцаг баран бол ирсэн бүргэд уртас хэлж байгаа батлаж байна. Ол онлтой байх юм да цаашгүй. Чичком төрсөн шүү дээ. Ийл яд устгаа 100 гараал. Заанд тийм чи юм байна дөө. Ийл яг хэлмэт хэлэхгүй. А за тийх юм байна. Юу яц чана таа өгвөл ерсэн нэг дээд дөрөлтөл байгаад юм шиг юм байгаа юу. А бүгд зөвөр үйл шийдчихэд байна. Аханы бүсвэл дөрөв шалаад хоронгоот нь бүсдээ дөрөв гэж байгаа. Ингээл шалаалах юм шиг. Шалаал дараа. Ноён айттайхан газар очиж. Октас шалаал дараа, шалаал дараалах юм шиг. Энд дараад тийштэй. Тэрэгний эсрэг. Уур уур ингэж оруул. Ноён одоо орлын дээр хаашаа оруул. Красив юм. Чигт одоо ингээс буцаагаад тавьчихаар F3 муу. За G2 ч юм уу. Шалахаар тэр үгээч. А тэгэхээр ноён бий зов. Тэгэхээр буцаад дараа. Яа зүгээр хэн шалчаад ийш орохоор нахад дараа хөдлөхгүй байна л даа. Үсчээр их юм л. Үсчээр юм зүгээр шүү. Чи итлээ шалаа буцаад татчих хэвээр. Үсээ бот. Шалахаар уршиг ич гэдэг нь завхарсан юм. Ийл яч.
хүч юм бооны аврахаа. Гаргад туу байна. Нэг го байх. Тоглоод ичтээ. Тийм ч хэд дээр үгүй биз. 100 дахь нотлос хийж явж байгаа юм шүү. Сагаан баман ачих гэдэг. Нүхөр очих чинь. Манай ихэд гээгүүрч тэгээд жоохон таймшилж байгаа. Тинч очлоо. Хай гоо. Тинч тоглож байгаа юм. Яг шиш шиш гэсэн юм. Эхчүүд ер нь дандаа хажилтсан байх шүү. Хажилтсан жоо. Үгүй жоома таймер их тоо. Жоо хэлтрий явах шүү. Оо тийм үү. Жоома сууд их тайван нүдтэй. Алддаг бас. Алддаг бас. Алддаг бас. Аз яваад хүмүүстэй амар ах. Энэ фанцуулаа их хэрчээс алдчихж байгаа харш байрч. Харш их нөр цагаан өссөн их тэгэхээр өөртөө чинь тонсоо юм. Энэ подкаст санаал авах аир чинь. Мөрөөл мат хийсэн байна. Мөрөөл ч хааж өгч. О тийм үү. Эе өөр явахсан шүү дээ. Заа гөрөн Каспер чич. Гэтэл мөн косод юу цай биш үү? Тэр аац авраг ухсан хэвчлээ да. Тэгээд яг тийм шиг. Боо явсан. Энэ фаш. Оо хөөх юм уу. Хацстаны шилмэн үү явсан биш үү? Боо шат чад чад шүү дээ. Шилмэн үү шүү дээ. Замдаач шүү дээ. Манай нэг wonderful time асаад л үзээд гэдэг. Энэ нэг зүүн жонгарсан байх тавлах тийм. Нөгөө heat man хий. Бас л нэг жонгарсан байх гэж байна. Явчих жоо. Тэнцсэн байна. Бартэй Жаник гэж хоёр гоо шоронда таарсан гээ. Инфом чинь өөрөө авчих. Хоёр дахь гоо цаанаас болсон шүү дээ. Тийм үү? Энэ харин
Тэнцүүл чинь гарч ирээд Магнустай юм. Сайн ч чинь Магнустай. Сайн зурганка гинтлээд үзчих. Өөр юм байна. Тэнийд царсанда хоёр өдөр фейс ту фейс хийх юм байна. Нэг тэнцүүл рейтинг авчих. Вэй. Юугаа яаж вэ? Чонка чи их хэч чад дараа нь алгацсан байна шүү дээ. Атлеттал явсан байна да. Типан тайп юм гэсэн. Хүчтэй юм уу чинь байна да. Яг гадаад дээр. Юу ажиллаа ихэлцээ бод. Өөрөс тасрахгүй тасрааг уу. Чи тац нэг өөр юм дээр тавьчихсан юм шигтэй байна. Оо тийм юм дээр тавьчихсан. Басаа гэхдээ. Facebook ус. Очоод залрахчих. За өргө одоо 7 минутын дараа эхлэх чинь. Хамгийн сүүлд ч өргө дууснаас хойш минимум 100,000 цэвсэрлэн гэд заацсан байгаа. Тэгээ сайн дүнгийн нэг өргө дууссан. Манай хоёр сая гарч ирж байгаа тус юм ярьж байгаа дурсан. Өргөн хоёул орчихом. Тэгээ. Шинэ дон дахиад гарч ирэхээр үгүй юу? Үгүй. Ингээ одоо яаж гарч ирэх? Юуны өргөд нь ихтэй орж ирэх байна. Оо эндээс ч оо энэ гоё харагдаж байна шүү дээ. Чи зөвхөн гоё харагдаж байна. Энэ ямар нэг өргөд юм. Начаар хоёр мэл пирог нөхөр. Хөө. Пирог эсвэл чийл хэлсэн. Кадр шти энэ шиг. Энэ кадр шти энэ шиг. Манайх нас сүрэн божлоо. Тэр хатаа цаон дээр л мөн шүү дээ. Сүрэн бож зүг зөв. Бокатора чинийг үлдс тээ. Хайр дээ. Зэ аврагууд нэмэгдээд 2 дугаар раунд бүр гой олно да. Аврал нам камер хожуулын коробо үлээч байгаа. Тий. Испанаас салаал Украинтай нийлэндээ. Тэгээд тажиддаг бол нэг оныг Агатус Сахаро гэдэг нөхөртэй чинь шүү дээ. Тийм. Чиний дарааг үрсэлж чинь хин бэлээ. Нихал. Аа, нихал.
Лукас чин, Бобби чин, Гойнерийн нэг хүлээгээс сууж байгаа юм байна. Кири хийний хүлээж байгаа нэг хүлээж байгаа. Свитлер. Хроник 2 нь тавьчихсан юм байна. Хроник ганган байлаа шээ. За манай шүтээ. Шүтэн Адибанта үзэх магадлал өндөртэй дөө. Тийм байна, Адибан үзчихсэн юм тий. Энэ гоё руу байна шүү. Хоёул ая гоё стил содон тоглолттой хоёр. Адибан гарч ирэх юм бол дуба хоёр. Тийм. Хоёлоо хорцоог содон содон юм шиг. Демичинко ч одоо юу ч явцсан шүү дээ. Словен. Энэ хамгийн том офсет нь. Тийм үү тий. Ашгийн цаам бай. А та салимтай таарах юм нөгөөт. Уу тийм шүү дээ. Хөрхи улсаа солиод явчих шүү дээ. Сайн дэнгөө солисон шүү дээ. Тийм. Словен ус. Салим. Салим дараагийн аргалч байгаа. Гэрэн шүүг. Оо нөгөө динзаур ч юм байна. Хаг дани шүүрийг динзаур гэдэг шүү дээ. Энэ сайн азар бас их авахгүй. Хард шүү дээ. Гэсэн тий. Сайн баган байна даа бас. Юу яа нү. Оо. ТВ ха нөхрөр. Нэг давхан дээ. Туг дарахан дээ. Бакро. Ямар нэг үнэ най. Квотер юм. Нөгөө чинь аа юу? А Мьямар гэнэ. Мьямар тийм наа чи нөгөө нэг бас зүүн ихэр. Зоон ирэх юм. Тэ өөрсдийнх нь. Өөрсдийнхөө зоон байж байна. Гэхдээ Мьямар мэрч чи бол Бангладешт ордог юм да. Бангийн их маструуд жаргаад байна шүү зоон ирэхээр. Эднээс тас нөгөө юу нэрэх өгс юм болов. Өө яасаа хтах. Юу орж ирч байна? 50k орж ирсэн гэнэ. 50k шилжилсэн үнд лайк. Тит хүнээ үлээж байгаа юм тий. Блюм нөө 2-с донтуу нөхөр 2 таарцсан. Блюм нөө 2 унтуу. Хоёул манаанаас нь 2. А тийм үү. Хоёул нат чицээ. Эсвэл унтуу тоглолттой даа. Хорогон ч одоо аюугаа солиог байгаа юм тий. Видигийн утгаар. Фид орсоор яа. Види тентэг нөө бас хүлээгээд байгаа юм. Жаа юм байна. Ингээд доош дуусчих юм шүү тий. Тийм би. Окей. Оо бэш чи ат чиний хэсэг шүү. Чиний хэсэг. Михаил. Михаил хоёр тоглосон бол хэвээр. Михаил тэр нэг үдчихэ гэж бодсон болно. Таарчсэн үү? Таарч байгаа байна. Михаил тэр Садоны раунктэй л нэг таарчсэн. Жохон удаас. Михаил хоёрын стил юу вэ? Гой таарна да. Михаил тэр давлчихсан чадсангүй шүү. Момент брейк хийх юм. И том юм. Ой. Яа. Асуудлын хоёрыг хүлээх нь хүлээж байгаа юм шиг. Манай бас хүлээх нь сууж байгаа юм. Жахны тоохот хүн хүлээгээд нэг коннекцтэй илүү амраад нөгөөд нь ядарч байгаа юм байна. Яан гаван дээр Мустафа илүү цайрх юм юм л дээ. Опсон фэйр. Бас өөрөгч ихэлсэн. Хүлээгүй юу? Аа. Дараа бодчих жоо. Одоо ихэлсэн байх хэвээр байна. Оо. Бүгд сорцсон шүү дээ. Ихлэг байна. Сайн амралт хийж өгч байгаа юм байна. Өнөөдөр бүр дуусан дуртлаа тоглох хүмүүс л зүгээр нэлээд одоо ихэлсэн шүү дээ. Аа ихнийг үгүй яг тийм одоо ихэлсэн шүү дээ. Ихэлсэн. За. Өөрсдийн талаас хараа шүү дээ. Дархан хуучин энтгээ хийсэн дээ. Насаараа тоглосон нааш, ашаараа згсэн нааш тундаа гэдэг шиг. Насаараа тоглосон нааш тундаа юугаа хийсэн дээ. Хуучин энтгээ. Дож хөргөн дээр бол хуучин энтгийн дээр л дээ. Тоглосоор агазин магазин дээр бас тэнцдэг. Шууд хэлбэрчилж хондоо зөндөө байгаа. Харин тий. Хуучин энтгэ бол ялан 8 бод 8 лаа байж байгаа тал учраа олдсон л та. За одоо энийгээ бол тэгээ нөгөө манай сүрэн мөрөн хийнтэйг бүгднтэй насаараа тоглосон шүү дээ. Оо манай монголчуудтай бүгд шүү дээ. Аг тоглоно. Цагаан хараас хамаагүй бүгд ирээд тоглох. Тэгвэр хуучин энтэй хийдгүн би бараг ганцаар үлдсэн багш шүү сүүлдээ. Энийг тийч харахаар би бараг сүүлдээ үйдэх гад байдаг шүү. Энийг үйдэхгүй л энэ. Үдсэж байгаа би л үйдэх гад байдаг. За тэр одоо яа дараа чэйжний баярэ тэгэж ийм л байгаа юм да.
30 нүдлээ хүртэл онлоор явна. Аг цагаанаас тоглоно, аг хараас өөрө тоглоно. Сүрэн цагаанаас, боцсүрэнээс тэ бүгдэндээ цагаанаас үзээлэн. Зохтахгүй тий. Зохтахгүй. Үзээл зохтаа. Хизээ зохтах гэсэн. Аа эрдэн тоглоно. Энэ ч ч мора 6 морд эдлээ гэл үндсэн бүгдэнгээр л үзэж байгаа. Монголчууд уучэн тэг заа цагаанаас каталоныг бас манад зал сүлийн гарчирч залуучд нь бүгд тоглож байна. Энийг үе хатад бүгд тэ айгуу том стандартаас айгуу том гарууд тоглож болцсон гэсэн. Дава тал байгаа. Уучэн чи манайхан ч ерөөсөө үндсэн онлор ордгоо зохцдаг хүмүүс байлаа шүү дээ ерөөсөө. Монголчууд төрүүлнэ гэж. Бараг л тэргээр алдартай болцсон. Энэ Монголтой тааруул манай чи үндсэн онлор орохгүй л гэж гаднах ярьдаг байсан баг. Одоо бас гадныхнаас дутхааргүй онлын гайгуу сайн мэдлэгтэй болсон. Уу ямар сайнтай энэ мөхөр чинь зүхтэйгаад байна шүү дээ. Зүхтэйгаал ингээл нэг юм тоглож байгаа шүү дээ. Цагаан гацчихлаа гэсэн байгаад болчихсон. Дэвис нөгөө нэг юу байна л та? Интернетийн хөгжил, техник технологи хөгжил мэдээж нөлөөтэй. Та сурах хүчиг болон бүх төрлийн үүсэх боломжтой. Инженеуд ажиллаж байна. Я нөгөө ингэж хайж байна. Сэтгэл хөдлөлт хийж байна. Ивент төсөл гүн юм байна. Аа, цаа шилчгэл юм байна л да. За нэг шилч. Хөвтөр хөвтөр байна. Зин гэж байгаа хаа. За. За чи юу тоглочих вэ? Асуулт орсон. Тийм би. За нөгөө ихний өрөг дээр манах нөгөө хож хожгаад айн лаг гэдэг тэмцдэг. Хорс гараа. За тэр араа төрүүлээ ээж гураа хийчихье гэж. Яг би нэг юун дээр ярьжсэн да. Яг тэрийгэ төрүүлээд хийсэн байна. Тэгэхгүй энэ мөн тэмээ гарч ирээд бас нэг жоохон бүтц зэвдээдсэн. За одоо нөгөө гол асуудал ядлагын тэмээл асуудалтай. Тэр айлнаас айгуу содон тоглож байна. Ер нь дэйта айгуу их толгодог шүү. Харин энэ энийг өвж тал харин энэ тэмээ ингэж гарч байгаа байдлыг би л аа нэг сонгох гол байна да. Ноо зү. Аа яг л тавих хэвээр байрлал бүрэн авцсан байна да. Энд ихтэй нэг ийм бүтц авах гэдэг юм байна тий. Жийтлээ гэдэг юм аас тэгчих. Аа. Орс хамгаалттай одоо гол санаа нь л таарсан. Ямар солирол өсөхгүй. Яа яа шугам үлдээч хэл. Тэгэл яа шугам дээрс бүгдийн солино. Компьютер жоохон дутуу яана. Аа энэ яаж юм? Коронагийн хийсэн гайлтай. Мартцсан байсан орсыг тоглолдог болчихлоо. Бүгд тоглолдог болсон одоо юусэн. Тэгин зайл юм удаа наач одоо мордета үйлдүүлэх гэж тий. Тэ. Мордета үйдэд. Энд нэг юм гоё ярилц. Мордета үйдэд. Тимэдэ. За тимэжита үйд бол тэрэг ДНМ шалаад борцэл үйдчих. За ачаар ийшээ орж болохгүй. Аа, тимэдэ үйдэн. Тэн тимэед л үйдэн. Ахлаа шууд тимэжи 6 шидчих юм байна. Шидээд. Тэгээд идүүл дета үйдчих. Идүүл ингээд чинь. За ингэж идэх юм. Яг нь ойны солиролцож байгаа. Шууд морж итавч болж байгаа. Тэгээд яг л тэнцвэр тийм нэг амар очиргоо хожиж байгаа дав маач байхгүй. Тоглоход илүү цагаан хэлбэр байрлал үүсчихэж байгаа. Амар хөө санаа нь бодвол байх тий. Зиа. Сайхан бодоод ингэч. Зиа нөгөө гал гарс өрг. Хин дээр гал гарна шүү дээ. Яа за тэр харж гинөө. Амар сайн. Тэр араа B3 бүт мордэд л аа. Тэ энэ онли A3. Тэ яг ингэ таарах нь үйл юм чи. За амк яг мэддэг байрлалаа хийдсэн дээ. Одоо энэ ч юу вэ? Шууд D4 дээр ургаалаар гарцаагүй тасархаа өтөл. Тасархаа өтөл. Тэгээ морийн итэв сунгаа. Тэгээ морж D4 ороддаг ч юм уу. Хэвээ үе төмийн санаа байгаа да энэ дээр хэвээ. Энэ сарстай гоё болцсон байна шүү. Ястай гоё болцсон. Одоо нэг дунд нэг A5 гээд. Дунд нэг A5 гэж энийгээ бэхэлж аваад. Одоо B4 гүйл. За бэдрүүл бэдрүүл хэдрүүл итчих юм шүү дээ. Чи үтэлээ. F4 тэмт итгэх гээд.
шээ. Мөрийн өдрөв шүү. Хүү өдрөв. Ингээд оо тий. Ингээд идэхээр нь юм тийм лээ. Дээгүүрөө шаа. Тэгээ энд нь цохилттай, энд цохилттай. Хар хүү бодлоо. За гоё байна да. Манай амка. Тэгээд өдрөв үедээ дайл эдэнгүүт нэг мөрөө авчиж тэр тэл гүн тасрах болгоцсон. Одоо эн чи яаш нэг аягүй хэцүү харагч. Одоо эндээс нүүдэл олчих гэж хэцүү. Яг тамир шиний нүд дээр харахад яг үргээ харагдав. Эсвэл тал ихний алдаа гаргасан боломж шүү. Ийм том боломж шүү. Алдахгүй байсан юм шүү. Өмнөх тоглолтод алдаагүй явцгаа гадуур. Алдаагүй байсан. Нэг жоохон тайвширсан байж магадгүй бас. Нэг хоцож байгаа тийм шүү дээ. Хараас очиж одоо цагаанаас тэнцээ найдвартай гэж бодсоо жаа. За би яг хэлээд байгаа. Манай амар төвшин гаан эрдэ хоёр яг дэлхийн цомын олимпийн багийн шалгуултан дээр хоорондоо бүр заста өгөөтэй одоо яг л ийм матч болсон. Яг ийм матч болсон. Тэ хожилцаа. Хөөстэй. Нэг нь хожиол, зүрж хожиол, нөгөөх нь хожиол. Ста нэг ялчгүй залуу арслангуудын толоош шиг амар юм. Хамгийн сүүлд аримгдоноор асуулт шийдэгцэн штэ. Тэрэн дээр тэр том матч цаас гарчсан штэ. Ямар ч зүйл ихний ирдэн гарааны зориг байсан. Гарааны зориг байлцсан. Дахам их гэж ийм л аюултай байгаа юм да. Хоёр мөн 617-та үнээс онлайн мэдлэг илүү байна да. Хуучин цагт бид нар чинь онлоос зүхтааж хурж ирээл дандаа шинэ юм хардаг байсан бол одоо ингэж онлоор азралж байна да. За сэрхтэл одоо угаас яг тааламжгүй мэдээд эхэлж байгаа бодно. За одоо ингэж одоо энэ нөхөр боддгийн. Яг нөгөө дөрмийн дагуу бодоод эхэлчихсэн. Тааламжгүй байдал ихлээл яхаар бодоод тэгээ бодож ирсэн нь муу нүд хийгээд байгаа шүү. Одоо цагаан тал ганцхан сефти байдлыг илэрхийл. Яаж нэг энэ тэр мэрлэг хэлбэрчлэх юм бодоод эхэлчихсэн. Хэлбэрчлэх юм бодоод эхэлчихсэн. Хуучин тэг гарааны онцлогч өөрөө ямар ч юм хэлбэрчлэх боломжгүйгээр л ерөөсө би юу хийв гээл үтчихдэг. Тэрүүгээр хэвээр алдартай. Манам одоо яг энэ Азрушаны одоо Азрушан төрсөн Гари Каспарович одоо хуучин тэгээ доомог шүдээ амар амар өрхтэй. Нутаг дээр манай амар төвш өөрийнх нь дархам их хуучин тэгрээ даваа байрал хийцэн байдаа. За хамгийн гол нь амар төвшөнгөө одоо бол энэ дээр нөгөө нэг санаа амар байгаа л та хараа сожих хөстө гэдгийг мэдчихэж байгаа. Тий. Зориг тодорхой болсон. Зориг тодорхой болсон. Алдах юм байхгүй. Ста насара тоглосон гэж нэрээ. Монголын хитэн залуучууд энэ байрлыг нэрээ бүгд тоглож байгаа штеп. Энэ дээр баг ста нөгөө юу гэдэг вэ? Нөгөө баг ноонг моонг шин нүүдэл мүүдэл байдаг бол бүгдийг нэрлэе үздцэн. Бүх хөлбөрөөр нь үздцэн байгаа. Ингээр нь тэгдэг тэхэр нь ингэдэг баг ста. Ста нэг чэжний гэдэг л болцсон да. Эний чи хоорондоо билици үг тоглоно ялгаа ахгүй яг л нөгөө төв үзэн. Энийгэл үзээд. Энэ барилгаалт тахлаа. Одоо яаж модох вэ? Яаж хаана ямар санаанууд байдгүй мэдгүй юм шүү дээ. Жигэст. Амар гэж штий. Эсрэгээр нөгөө тамирчин тэрийг мэдхгүй байгаа. Мэдхгүй. Мэдээч өргөд нь үздэй байгаа, өргөд байгаа. Гэхдээ тэгэж өдөр шөнөгөө тоглох гэж бодохгүй байгаа. Тэр их өстой бодохгүй. Монголын бүх дотоод энэ тэмцээн билиц юу гэдгийг бүгдэн дээр нь тэр өргөд нэгэнч бааз руу орохгүй. За тийм байна да. За нөгөө өргө болч. За сайхан манайхаа сайхан шеэрлээд олон хүнд хүргэдэг. Манай амард гүшинг гайхамшигт өргө явах гэж шүү. Олон хүнд хүргэе. Энэ дээр хайрн бодоод унсан юм байна тий. Найлан бодоод унсан. Амар дэта бахан тоолоод унсан. Мууд гисэн. Ингээд одоо харин хар одоо төлөлгөөгөө зөхөн. Ер нь бол хамгийн энгийн төлөлгөө энэ л юм байна л. Тэгээд айл яах гэдэг. Тэгэл бүх юм солиод. Би сейф нэм гэтэлсэн. Дахиад нөгөө тэргээ яах вэ? Тэргээ авчиад. Цагны цагаан бол яг компьютер бол яг орон зай давуу л өгдөг. Тэрнээс яг нэг содрал юу харагдахгүй. Яг өчтөрийн манай нөгөө хин хоёрын үрэг шиг. Мөнх цол
Бүксэ хоёрын. Бүксэ. Бүксэ хоёрын үргэш. Тэгээ цагааныг жоохон жижигхэн давуутал байгаа дан. Тэр нөгөө орон зайн давуу. Эхлээд угаасаа цагаан давуутаа эхэлдэг шээ. Орон зайн жижиг давуу, төрүүлсэнсний давуутал гэдэг. Тэгээд яваал л яг тодорхой жижигхэн байдгүй. Ганцхан шугам нээлттэй байгаа дан. Дөрөв тэрэг хүнд бодлоо солигчл тэнц тохиол өндөр хөвтэй. Намын гол нь хүү адилхан нэг жиг тоорлогдсон. Нэг ноён жигүрт 3-3, гэрсэн жигүрт 4-4 болчихлоо ирэх. Сөрөг тоглолтууд айгаа ховролтой. Хүүгээр илүүрэх юм байна. Одоо манай зүгээр нэг сул тал юу вэ гэхээр л энэ нэг жоохон хоцрох гээд байгаа аюул юм. За тэгээ өөр сул тал гэвэл нэг юм алга. Гэрсэнийг хөвжүүлчихэд нөгөө тэрэг юу нэнжэ байжсэн энд бол хэрэг шаардлагагүй. Энддний сулгалын үг хянаад энэ хоёрыг энд нь хянаад. Туцаанд яхаа болдог бол нэг ой. Үу юу юм. Ийм үл байх ёстой юм. Чалтра ойлоо тоолсон. Тоолсон байсан да. За манай тактикийн мастер, манай мөнгөч нь тактикараа өстө алдтаа штэ. Дэлхийд өстө өнлөгдсөн тамирчин штэ. Тактик нүдлийн өстө яахгүй дэ. Дагалж оруулаад одоо нэг хавржин гэдэгтэй юм болно да одоо. Яг нөгөө хөлөө өгдөгч бүхүр хөлөө өгөөл. За тэр ара бодцсон байгаас манай. Хөлөө ордоо тавьж байгаа. Хөлөө ордоо тавьж байгаа. Тэгээ нөгөө тийм яг ингээл нэг авчмаар санагдаа л гэдэг. Тэгээ сая яг тэр хүүг ичмээр санагдсаар бол нөгөө хүүг нь авч гоцчлаа шүү дээ. Тэгтэл ард нь юу байсныг одоо анзаарахгүй л байгаа да. За шууд хажчлаа гэж байгаа юм биш. Ерөнхийдөө давуу талыг алдаад авчлаа. Харцангуй нөгөө нэг ямар ч нөгөө тоглолтгүй юм тэнцүү байрлал эснээс одоо энэ байдал хөдлөөд ирэх нь мөнгөө өгсөн илүү ашигтай л та. Жохон задгаа явд бол манай эмгтээчүүдийн төвшөнд л хэвээр бас л ганган хараа штэ. За тэр. За тэр тэмээж ийм. Одоо тэмээж ийм хэвээр та. Одоо зөвхөн нүүдлүүд бол харцсан байгаа. Тэгээ нэг жохон юм балах гад шалгадаг. Тэгээд дараа л бас чухал. Эхлээд яг л хөлгийн ард бол яг л адилхан юм шиг харагдав. Тий. Тэгээ нэг жохон deep харна гэж. Жохон нектрат харчихаар ялгаанууд нь харагдаад эхэлдэг. Тэгээ энэ дээрс нэг ийм нүүдэл. Угаас ер нь тэмээж зураг харагдчихж байгаа. Тэгээд айл эхлээд тэмээ явахур бас идэж болно. Бод алдчихж байгаа юм шиг болоод чи энэ дээр нь идчихж байгаа хамгийн гол нь. Дааш чи маш чийдэнгүү тэмээ идэлээч. Гранамын тэрэг солоогоод. Идэнгүүт нь тэрэгээр идээд. Идүүл А8-ыг сул. Ингээд мөнгөөг чинь тоолцсон байгаа вариант бол энэ вариант. Тэгсэн байгаа. Тэр энийг бодоо сууж байгаа. За энэ дээр зүгээр өөр дунд нь завсар масар байна уу? Яаж чинь ижил гэж зүгээр нүүдлүүдэг бол харцсан байж дээ. Эхний тамирчид ерөнхийдөө мэрэгжлийн тамирчид бол бүгд энэ юу нүүдлүүдэд харсан. Ганцхан шалгах юмнууд байгаад дий. Тэднээсээгээ жоохон имбал шалгаад тэгээд дараа нүүдлүүд хийчихдэг. Нүүдл өхөн 20 юу лэн чинь 10 секунд юм. 10 секунд юм чи. Оо цаг хангалттай байна уу? Зүгээр жоохон шалгаал. Тэгээд нөгөө нөгөө явчих. Нүүдлийг чи. Яа энэ байрлал үүссэн байんだ. Одоо шалгалтын юмнууд явж байгаа. Тэрнээс нэг бодоол нүүдлүүд хаагаад байгаа даа биш. Бодсон нүүдлүүдээ шалгах тийм нөгөө зарим үед нөгөө дабл чек гэж байдаг шүү дээ. Хамгийн чухал үр дээр тамирчид ер нь дабл чекийг ашигладаг. Давхар давхар шалгаад байдаг. А зүгээр энгийн өргүүд дээр бас дабл чек явуучаар дараагийн өргүүд дээр тоглолцоход жоох өндөрлтэй болчтой. Одоо энэ бол яг шийдвэрлэх өргүүчээс дабл чекийг ашиглаж байгаа бох. Амц мөнгө өгч өгд. Илүү өөрт нь тааламжтай сонирх тоглох боломжтой байх үүссэн. За нөгөө тэгч дээр өсөлт ч нөгөөгөө л. Нөгөөгөө л. Энэ байрлал хэдүүл энэ жоохон харъя. Айлс ямар боломжтой нүдлүүд байгаа юм. За манай энэ дээр үл хэвээр жинхэнэ үеийн сайхан хэдэн шатарчд бол сайн хилэндээ. Манай ган эрдэнэ байна. Ган эрдэнэ эндээс одоо ямар ямар санаа хэрэгэлдэг бүгдийг мэднэ. Манай ай гүлэг байна. Манай чингүн байна. Чингүн бас энэ байрлал. Манай хитэн залууч залуу арслангууд бүгдээрээ энэ байрлалаар тагладаг. Энэ байрлал дээр бол нэр за Магнусагач аваа чинь да.
тийм хэмжээнд хүртлээ. Бүх нүксүүр нь тоглоод үзсэн. Бас гоё онлогоос. Одоо энэ тэмээ B2-тэйг нь үрэл тоглоод үзсэн. Одоо энэ тэмээ E3-тэйг үрэл тоглоод туршаад үзсэн байна. Энд дэр нь ингэчтэй, энд дэр нь ингэчтэй. Өө энэ дүр ийм санаа байна тийм ээ. Одоо энэ танаа цагны байдлыг хараад бол манай амартгш 22 минуттай дүнгиж 2 минут зарцуулсан байна. Нөгөө тамирч нь одоо 13 минуттай болсон байна. Одоо төлөлгөө зөвхөн маш хүндээ. Өсөлтөч алдаа гарснаа мэдж байгаа л та. Тий. Тэмээ 3-гээд эсвэл төрүүлсэн одоо. Одоо дахиад эндээс дахиад нэг ганц хоёр зөвнүүд, буруунууд сонгох юм бол бүр тоглолт шууд дууссан тий, эрт дууссан гэдэг. Одоо тэгээ сэтгэл зүйн асуудлууд нөгөө талд нь гарч ирж байгаа. Тэгтээ бас басаж болохгүй. 2600 та гэдэг шиг юм бол тэгэл компьютер гэсэн үг шүү дээ. За бэдрүүд яг биднээсээ сонгочихсон хөлбөрийг хийсэн. За одоо энэ цохилч байгаа шүү дээ. Энэ цохилт байгаа даа шүү дээ. Олон энэ санаа тэрнэ байгаа. Нөгөө нүгэн тасархаа. Тэхүү морин аваа явуул тэгээ нөгөө байрлаж айл цахаан даа уулаа явчихна. Эдгээр нь энд удаартай бодоо. Нээж цохоод удаарт нь удаар нь энд байгаа даа. Тэгээ ингэчл бор шугам ирээдүүд бүгдийн дараа нэг ээлжин дээр моршито үйч өрөг баран ингээд шууд амархан дуусах магадaltaй. Тэгээ энэ бор буудлаар энэ тэмээнүүдтэй ерөнхийдөө жидлогийн тэмээнд бүгдээрээ нядлуулна гэж байна. Арай ширүүн хийж байна. Жидлогийн тэмээнд хэрчүүлнэ. За ийм л нүүл одоо хамк энийг бол харцсан баг. Одоо зөвөр л хоёр нь эфта төрж байгаа тал харцсан баг. Тэгэхээр зөвөр шалгаж байгаа. Астрын 2600 та тамирч ингээд бид нс одоо яг 2600 та тамирчтай ингээд өрсөлдөөд байгаа шиг. Буцаад энэ 2600 та тамирч чам Магнус Карлсон байт юм уу тийм. 2800 та тас ямар ч асуудалгүй бас тоглолтог гэдээ бодох хэрэгтэй. Тийм. Одоо зөвхөн давхарч чекийн асуудал явьж байгаа. Ингээд ичих морь илрүү итгэхэр яах вэ? Морь илрүү итгэж шүү дээ. Тэгэхгүй хүн хасрахаа тэгэл мөрөө таамаг. Ойлц тийш шууд ингэж хавж болчих. Тийш тий. Гэтэ ер нь хуучин энэ тоглолтын хүмүүс баг бүгд мэдж байгаа. Энэ баг нөгөө тэргнээс илүү үнэтэй. Амин сүнс нь энд үйдэж дээ. Гэтэ одоо нэг шаардлагатай үед бол ижил л тий. Тий. Коп гээд авцсан юм. Нэг хап гээд аваа авчихсан. Дараа мөрөөдө гээд гол нь энэ бүх судал бор бодлоо бол хаагаа авчих юм байна. За бэ дүр дээр манай тамирчин бодоо сууж байна. За F-ийг идэх баха манай. F-ийг дахир F-ийг идэх л тий. Тэнгүүт мораа 6 ч юм уу, мориа 6 татаад өвчих. Тэгэл. Тий. Одоо нэг ийбэрхүүл юм үүсгэх л батал та. Мориа 6 аа. Тий, мориа 6. Энд бас ер нь их бичлээ энд. Энд арай зах уу, энд цохол мөхөлттэй байгаад байна. Мориа 6 аваад дараа нь мориа төв суучих гэж байна. Дараа нь мориа төв. Цэдрүүлэн батлаа. Тэгээ энд ийшээ дайраа жидрүүлөө орчих гээд энэ тэмээний шугам нээгдээд за тэгэхээр энэнийг сулралтай хүү гэж харж байгаа бол энэ хизээ сулралтай хүү байдгүй. Тэгээ айсрагэр айлын тэмээ нь энэ хүүнийхээ ард нуугдсан тэмээ дандаа муу байдаг. Тэгээ энэ тэмээ асуудалтай, E3-ийн тэмээ асуудалтай. За ийм байдлаар бодоо сууж ин да. Эфиэд нэ. Эфиэд чэд бодон. Зарим үедүүд нэг олон юм тоолоод байхгүй. Эхнийхээ хийх гэсэн үгээр хийчээ дараа нь бодсош болдгий. Тийм техник бас байгаад байдгий. Дарыг өөр хизээвэ гэж. Энэ дарыг өөр гэжтэй. Одоо энэ дээр хэрвээ нэг болчих бол ахад rapid үүрэг тоолно. 10 минутаар 10 секундын нэмэгдэлтэй. Ахаа 2 үүрэг тоолно. Тэгээ өнөөдөр бол ямар нэгэн байдлаар 1-р раундын ялгснаа бүгд тодорно. За цагийн өөр харж байхад бол баг явсараагаад 8 9 үед баг дуусчихлээ шүү энэ цагаар. Ха. Яг бүтэн нөгөө бүтэн үргэлжлээтэй байвал. Тэгэхээр сая бол эхний тоглолт ихэд баг цагийн өөрөөс 20 минут хойш. Тэгэхээр хойшоо бүр ахаад л яваад байгаа юм шиг. Өнөөдөр доос нэлээд бас ачаалттай ч өдөр байх магадгүй. Тэгээ энэ жилийн дэлхийн цомын бас нэг өөрчлөсөн юм нь армагдон гэдэг зүйл байхгүй болсон. Яруусо 3-2-оор билитсээр агаал дуусна. Ядартлаа тоглолт. Ядартлаа дуус гэсэн. Тоглолт гэсэн. За тэгвэл харин манай залуу хүн даа. За эдсэн ч эв төр гэсэн үйл хэлсэн. Морди 3 гэдэг нүд байгаа юу? Чи юу хэлээ? Морди 3 байгаа. Чи юу хэлээ? Бэдрүүний этгээд. Оо за.
Айл хөргийн тэмцээлэн. За мордын 3 орчээ. Айл ер нь бол тэр Е4-өвчө тасархай үтэ байрлал руу хизээж авахгүй л дээ. Хөлгийн ард ирчихсэн. Тий. Урт хугацаанд хожигдох нь тодорхой аахгүй юу? Ямарч тэмцэлгүй. Тий. Тэр одоо илүү зөв тооцооны байрлал руу шилжиж байгаа. Хожигдсон жилөө байрлалыг шанс гаргаж чад. Тэрнээс биш бол шатарч бол ер нь бол тэр сонголтыг хийдэг. Удаан завч хожигдсноос илүү шанс гаргаад үтсэн дээ. If yeah. Манай хүн хоёр анхаарлын тэмдэгтэй нүүдэл хийсэн байんだ. Ямар уу? Лаг өгтэй алцсан. Ямар уу? Ингэж л 2600-тай тамирчтай үзээд байгаа юм да. Бид нар 700-тай тамирчид хүртэл ингэж анлаар дээрлэх мөлхөө болсон. Атамагс амар онл. Аа, үй, нүгүүд чи ахаа бландер хийж яах шүү. Ямар урд нүүдэл дэвсэн. Тэр бэ нэ гэж чинь. Шууд аатава зохио. Энэ бол юуны хийдэг нүүдэл. Тэгвэл одоо морь баригчих гээд байгаа. Морь ядр үйдэл морь баригчих гээд байгаа. Аатав гээд нүүдэл мориндөө нүүдэл бэлддэг. Одоо айл энд идчих гээд байгаа. Тэгээ энэ морилоо солиулаад байгаа. Морь авчиргач болж байна. Морь ядр үйдэнгөт завсарт морь бэдр үйдэл. Аа, тийм ээ. Нүүдэл морь авчир. Хийч. Харин тийм. Тэгээ хамгийн гол айл морь авчиргач завсартай байгаад байгаа байхгүй. Айл завсартлаа гэж бодонгууд идчихээ. Тэгээ гурван дахиас бол. Энэ Е3-ын тэмээчлэлс бол энэ бол илүү зүг байна. Ягаад гэвэл одоо дээд үтэн шүү дээ. Тэгвэл одоо нөгөө юу байхгүй? Одоо энэ дэр давхруудаартай. Тэгээ бүр хамгаалагч. Оо нөгөө хүүнүүд талбагдчихсан. Нөгөө хамгаалагдсан морьтой төвийн урагшаа орсон морьтой болчихно. За ямар ч зүг зүрх үйл. Одоо морь ядрууд мод морь. Энэ ара ийм их гоё удаарууд шүү. За энд идлээ. Энд удаарлаа. Айл энд засартлаа гүнгүүд нь энд нь шок гэж идээ. Өөрийн шалж байгаа. Оо шалж байгаа идчихэж байгаа. Тэгээд тэгээ айл гарцаагүй юм гэхээр өөрийн шалаа дээд үү. Оо ингээд өрөг дуусган да. За морь явцруулах шинж ааш гур гэсэн. Ягаад гэхээр морь жидрүүл бас арчих гээд байгаа удаа руу. Одоо дэйтав хий. Дэйтав дрен дрен тах тгэв нү. Баггүй аа. Гай гоос аа. Ер нь бол холбоод авцсан их зүгээр идэв ш. Иш дэйтав. Бас аата аата онж бас цохилттай манай. Аата бол илүү бүр нэг компьютерийн нүдлээ аналтай. Аата гээд А3 гээд АБ идчихэд одоо дэйтав гээд нөгөө хэрэг шугамтай. Эм энэ дэр нь бол хөлгийн ард бол илүү ахаад энэ. Тэгээ шууд дэйтав нуур нүгтгэхээр нь байна уу? Тийм ээ тий. Дэйтав гээд персби 3 гэхэл персептлаг гэх юм амгалчин зөв зөвөр дэй 3 гэх юм л шүү. Тэгээ бол найлаа дэй 3-ыг солих юм байхгүй. Ачаа тэмээгээр идэлээ гэхэл ноён зүгүүрийнх нь цагаан бодлоод бүгдээрээ суларчаа. Энэ суларсан. Одоо цагаан нэг иймэрхүү бүтэц авахараа л явчаад байгаа шүү дээ. Одоо нүүдлүүдөө бол мэдээж харж байгаа. Дэйтавыг харсан байгаа, А тавыг харсан байгаа. Тэгээ нэг давхар чеки асуудал явж байгаа. За маань шууд персептлаг сонирхолтой нүүдлэр бас. Тийм ээ. Персептлаг үнэн дээр нь удаартай. Е4 өдөнгөө дахиад нөгөө нэг юу ч юм байгаад байгаа. Нөгөө зөвхөн ч юм бай ажиллах. Аа үгүй. Одоо ч юм байхгүй. А байгаа маань идэж идэж буцаа персептлаг гээд дараад идчих юм шүү дээ. Тэг юм. Тэгээ хоёр тимэтэй хөө юм. Тэг юм. Хэрчэн дээ. Амкамын хэрчгэл бэлэн болсон байна. Одоо зүгээр дабл чек хийж байгаа. Илүү нямба хийх гээд. За нөгөө хиний мөнгөн төлийнхөө өрөг дээр очив. Өнөөдөр өрөгч rapid өрөг чрээсээс. За нөгөөд чи аа энд ямар нүдлээс юм бэ? Хүү хоёр анхаарал энэ дээр болсон ч. Яа хара анхааралтай гэдэг лээ. Үш. Мөр юу нөхөх гэж чи. Аа? Мөр одоо мөр чи дүрөх чих гэсэн юм шүү. Одоо мөр чи дүрөх их гээд энэ да. Биш э нүүц аль муу нүдл хийц. Айл нүц юм аа. Тий, айл нөгөө байрлал дээр хэдүүл яаж тагтсан нараа. За тийм жиг нүүсэн. Хийсэн, ийдсэн, ийдсэн. Аа, энэ дээр шивэл аа тий. Зөв ийдсэн, ингээд зөв явсан. Тэргээ 3 чи юу лээ? За сайн үйл юм байна. За тэргээ 3 идүүл нөгөө хойно шалаатай. Аа, завсартай идэж чадахгүй. Нэрээ хүний үтс муутах гэдэг чинь нэрээ тийм байна. Тэгээ айл бирс нь хөдлөхгүй. Ягаад гэхээр ийм шиг хүмүүс идвэл энэ нэ шууд цохилтой байгаа ч юм идэж чинь. Мориэто гэсэн чинь аа шүү дээ. Зүр мориэдро аваа авчихлаа. Мориэдро темптэй аваад тэгээд тэргнүүдийн ээж юм авчихвал айлын тэрг морь нэг давхгүй шүү дээ. Тэр морь авчирга шалчих гад. Тэгж байгаа нэг морийн хөөхгүй тэр. За айл сая өстө морь жидр гэдэг донд нь завсар гарч ирсэн байна. Үс амар нүдлээсэн шүү дээ. Ингээд тэгээд персеф 2 ёй. Алхаж ирсэн байна шүү дээ. Шууд дуусчихсан. Хаа, дэйтавын бирс нацтай.
Тийм биш. Уус манай хүнийг төвшөөд байна. Бурхан багш хараалаа нэ. Ийм амар тактик үлсэн байна. Нөгөөх нь харсангүй ашгүй. Та одоо энэ дэр бодно доо. Уцаа даваа барилт хийрэ байгаа. Одоо энэ тэргээ нэг энэ дараснаас авчмаар л юм байна. Ер нь бол хятад улсын тамирчин бол жоохон манай хүнээс бирэгж байгаа. Ялцгүй манай хүн ч олон жил дэлхийн эмэгтэйчүүдийн топыг нэнд тоглосон туршлагатай. Оо одоо бид зөвхөн мөнгө өгчтэй юм яриад нэг найзууд болцсон ингээл үеийн юм шиг яриад байдаг. Тэгэхээр мөнгө өгчийн өөрөөр нь хэдэн оноос олимпиадад хизэнээс шатар ямар ямар тэмцээн тоглох гэхээр 2000 оны олимпиад ярддаг шүү дээ. 23 жилийн өмнө анхуд 23 бие биеч одоо 3 настай байсан тогоо юм шатар мэдхгүй хөөж явсан үед чи мөнгө өгчийн олимпиад тоглох явж исэн байдгийг. Тэгэхээр чи энэ хүний одоо олон жил тоглосон ямар домок хүн бэ гэдэг нь харж бид нас ч одоо найзан дундаа л инээлтэл анайлтэл шоолоо өстэй. Би ч шооч хүнийг ч хэлэх өстэй мөнгө өгч байгаа сайн шоолно. Тэгээ өвж ил. Яг тэгээд олон жил тогсныг харахлаар. Эсэл домок байгаа даа. Домок домок юу вэ? Тэгээ одоо ямар тамирчин ингэ бэрэгж юм бэрэгж байгаа нь энэ нүүдлүүдээс нь харагдчихэ. За энэ дээр одоо ямар планы өгөх вэ? Нэг удаа татсан дээр юм байна. Нэг юу сонирхолтой л нүдлэн. Татаад F2-гээд тэрэг F2 гээд идэвч чаа тэрэг F1 чаа. Одоо нэг ингээд нэг иймэрхүү нүдэл дээр нь ингэж өгөөд тэгээд идэнгүүт нь за шууд шидэнүүд байж магадгүй байна. За нэг иймэрхүү юм. Гэхдээ айл энэ E5-ийн морь бол өстой овоо. Ер нь энэ E5-ийн морийг хөөж чадсан. За манай нэгээсээ яваа татсан. За энэ баг зүг баха. Зүг зүг ялгаа ахгүй. Айл ял асуудал. Энэ морины л очрыг олмоор байдаг. Энэ морийг нэг холдуулчихвал өрөг дуусчих гээд байгаа. Тэст сайн морь юм аа сайн морь. Наа дээгийн хүү байхгүй болох гэж ярьчихсаар аргагүй арга. За нөгөө өрөг дээр очие. За энэ үйл өөрсдийн талаас харнаа. За яг хөө бас байж болох нүд лэн үү? Төвийнхөө хүү хамгаалч. Энэ нөгөө удаараас нь л жоохон юуг нь хамгаалсан байна. Аа ааш та үгүй юм биш үү? Нөгөө G4-гээд бас холбоод ороод ирж магадгүй гэж нэг юм сейфти нүд хийсэн байна. A3-гээд онцгой нүд хийсэн байна. Энд дээр нь бид нас яах вэ? A5 хийсэн үү? C5 шууд явах боломж байсан байна. Энд дээр бол компьютерийн нүд зэрэг хэцүү үтсэн. Аа бүр нарийн угроостад нүдлүүд байгаа. За тэмээ F5 энэ дажгийн нүд лэн үү? Сайхан илүү гэсэн хэвээр байна. Айл мэдээж идчихвэл холбоотой төвийн хүүтэй. Тэгээд холбоод явуулж хэвээр. Тэгээд гол болчихсон даа. Айлын гол нь энэ тэмээг үү? Энэ тэмээнээс бол энэ морийг өгчий гэдэг шээ. Тэгэхээр чи энэ тэмээ эднэр бол асуудалтай. Тэмээ ч одоо байх болчихно. Аа бас жоохон ялгаатай. За өрөг ингэж явж гин да. За тэмээ явтал. За айлыг жоохон одоо цагаар нь дандаа цаг дутуу явуулсан бол одоо жоохон цагаар илүүрэх чинь. Айл жоохон одоо дарамттай байх хэвээр. За айл нь тэмээ F1-ийг татсаа. За одоо нөгөө тэмээг өгөхгүйгээр авчия. Тэр тэмээг өгмөөргүй. Энэ F2-ийн тэмээг юусэн? Өгмөөргүй. Бас айл чинь хоёулын зэрэг идчих гэдэг нь шүү дээ. Шууд. Тэгэхээр чи айл нөгөө хамгаалт нь бүр байрал нь аюу хайтаг болчих гэдэг. Идэл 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 бүгдийг нь идчих гэдэг. А тэгээд дунд нь бол яг нэг хамгаалаа. А тийш. Бирс нь ортой байгаа шүү дээ. Манай диалог юм бирс. Энэ араа айл одоо харж байна уу? Тэмээ F2-ийг, морь F2-ийг идэхээр нь тэмээгээр идээд хүүгэр идэхэр нь тэргээр идээд тэмээгээ хамгаалангаа бүтцээ хамгаалж үлдээд гүнч одоо нэг хүний арлаа харангуй чи цагаан хоёр арлалтай манайх ч гоо арлалтай болчих гээд ийм ааш тав эрт хоёр муу үтэ өлчих гээд байгаа. Ер нь тэмээг дээдлөө гэл авчмаар байна. Тэгээ. Дээдлөө авдаг чи их бас хоёр тэргээ хооронд нь холбоо холбоостой чигээр нь хадгалаад байгаа. Тэгээд ер нь бол нэг тэр нэг дээд таваалт өрчмөр. Тий нэг дээд тав. Дээдгүүд дээгүүрийг цагаан үеийн тэмээгээр идүүл цагаан үеийн тэмээтэй үед бол асуудалгүй шүү дээ. Тэгээ бас зарим үед бас ийм хүн үйл мэж болж. Одоо шинэ нэг ингээд нэг үйлчил та. Ингээд ингэхээр Иймэрхүү санаанууд бас байгаа. Асуудал нэг Z-тав ч айгүй ухаантай юм. Яг Z-та компьютер гаргаж ирээд байгаа гэхлээр Z-тав төрөөд идчих юм бол морь бүц тата зүгээр хүүг аваад нөгөө нэг барьсан. Дээгүүрийн морь яг хоёр хэвчээж байгаа ч гэсэн. Тийш үнэ. Яг одоохонд бол идүүлчих гээд байгаа шүү дээ. Тийш. Оо манай хүн татцсан. Наагаас татах байха. Хуучинтик тоглолт хүн тэмээндээ хайртай гэдэг юм да. За зарим байрал дээр бүр энэ син энэ синэм дэр байхнаа явж идэдэг шүү дээ. Тэгэхгүй бол энэ тэмээ чи авч энэ дэр авч шиддэг тэмээ. Аюултай тэмээ. Тэгээ бүр онлоод дээр үрсэл энэ
бүр хойно хөдлөөгөөсөн тэмээг хүртэл очиж идэтсэн штэ. Морио Б6 дээр авчиж идэтсэн. За тэмээд идэлтсэн Персчи 2 авцсан. Айл бэргээ ихтэй лээ да. Үш тэмээ аш хур гэнэ. Юу хийлээ чинь? Ямар нүдл вэ? Тэмээ аш хур морж идэв. Сайн дүнгэж гаргасан санаа чарах штэ. Нэг шидэхгүйгээр бүр ороод тал штэ. За одоо энийг жоох нямба тал шүү. Амин гол нөгөө хар бодлоо чи дахиад л хард нөгөө нэг энэ дараас чи бүгд байгаад байгаа ш. Чийдлэгэн тийм чинь хоёр морийг хоёулангийн дараа чи төгчлээ манай. Шууд цэт ав. За ялгаагүй давуу чигээрээ хадгалж чи нөгөө нэг цэт ав чи их зүг нүдлэг. Одоо ид чи мороороо ухарч идээд бүх асуудал шийдэгдээ төвөө хамгаалцсан эндээ хамгаалцсан. Өвөр сайр бол одоо хөвөрөө чи идэж болох юм байна. Ягаад гэвэл нөгөө C3-ийн морь ч цол аваад байгаа ш. О тийш бас за нэг иймэрхүү авалт хийх бол B3-аа гоо хамгаалахгүй авал. Айна зүгээр одоо зүгээр ингээд. За ингэж мингэж бас нэг fork хийх гээд. Нүгөө зүгээр тийм эцээ 6 мургаа. Чичхэм. Мөрөгийг идэж идчих тэгэхээр цээ дөрөж. Бүгдийг идчих. За магт. Тэ? Тэр бол аль тухай гэж. Цээ 3 цээ 2 явах гээд. За нөгөөдх нь цээ 5 төрсөн чинь морцээ 2. Морцээ 2 ухарсан да. За манай хүн буцаага тавьдсан да. Идүүлэхгүй гэж үтсэн. Одоо нөгөө ягаад аюулгүй болсон гэхээр нөгөө дээд дөрвөн дээр морин байхгүй учраас буцаад нөгөө бэхлэхийгээ хийсэн. Оо манай апкан дээр бол ерөөс амар юу тоглож байна. Хамгийн найдвартайгаар явж байгаа. Тэгээд мэдчих. Энэ нөгөө нэг сая өмнөх үргийг нь харсан бол ерөөсө цаханаас хочих гэж бас өчтрийн үрэг хоёр дээр өөрийгөө илүүгээ мэдрээ жоохон хочих гэж урашаа явагд нөгөө нөхөр хамгаалсныхаа дараа урагшаа яваад ирсэн. Давуу тал оолж аваадсан. Хожигцсан хоёр үрэг нь ерөөсө тийм байна. Одоо эн чинь зүгээр өөрийнхөө хамгийн найдвартай гэсэн байрлуудыг авчаа тэгээд явах гэж байна. Айл Мориё 3-ийн буудлыг билдэж байна. Мориё 3 Мордито гэдэг санаа гаргах гэж байна. Одоо тэрэгдэн аим гэсэн Мориё 3-ыг дахиад тэмцээнэн татчих. Тихий биш бүр сайжруулах. Гэхдээ тэмээгтээ цагаалын тэмээл угаас ялчгүй үнтэй гэдгийг мэдчих хэрэгтэй. Тэгэл цагаалын тэмээг л өгөхгүй энэ байрлуугаас байнгын давуулаад. Тий. Энд чинь ч хамгийн үнтэй тэмээ. За тэгээд энийний дараагийн тэмээ чи энэ ёстой. Powerful тэмээ шүү дээ. Нэг гарч ирэл дуг гээл ална да. За нөгөө хоёрынхоо үргэв үзье. За энэ чинь ямар нэг мохос олруулт. Энэ одоо хүүний бүтцийг та нар хараа. Бүгд зурдгаар шугам дээр юу гэсэн үг вэ энэ одоо? Аа. Ийм байрлал гэж байх уу? Энэ одоо байрлалын ойлголтын хичээл суугаагүй хүн байна да. Одоо энэ морийг ганц хөөгөөл ерөөс бүх асуу шийдэлтэй шээ. Мор F руу ороод H5. Одоо хөөгчлэр заавал F руу төрж хөөгөөд байх юм. Ингэж байгаа төөчл яа. Ингээр энд шалаа агаад байгаа юм байна. Ямар ой H руу болтлоо. Тий, одоо нэг шалаанаас нэ. F нэг юм хоёр. Тийм биш. 80-го 91 ингэж орж байгаад тэгээд тэрэг G3 гээд тэгээд султахж байгаад мор F руу ороод шууд H5 ч байна. Тий. Гой гой айдинууд байна да. Цагаан давуу талтай байгааг бас энэ цагийнхаа илэрхийлэлээр мэддик чинь. Манай 12 минуттай айл 8 минуттай байна. Эсвэл энэ дээр бас B3 гэдэг үгээр амар энгийн нүдлээс харагдчих. Одоо ч нөө B6 эдэнгүү тайл дараад B2 битчээ. B6 эдэнгүү ч Mercedes-д очих гэдэг байгаа шүү дээ. Тий. Эхлээ нэг B3 гээ. Тий. Ингээд Mercedes-д мөрөө нь оруулахгүй B6 идэх гээд. Аа шууд морь. За шууд морь өвтөр. Энэ байж болно айлын нэг C5-ыг нь бас хоригдж байгаа нүд. C5 дээр морди 5-ыг бодол чөлөөлнө гэж үзээд байна. Тэгээ ер нь бол 80-го нэг ингээд орсон их тааламжтай харагдаад байна энэ үед. Одоо энэ нэг персийн буцаж оруулдаг энэ дээр ямар нүд л байгаа юм бэлээ. Аа тийм бэ. Одоо нэг иймэрхүү нүд ботсон юм болов. Тэр зүрж ийм нүд байхгүй шүү дээ. Тий. За тэгээ персийн эдэнгүүт нээ шалаад идэхээр нь персийн аваа авчиж. За нэг иймэрхүү жижиг өрхний юм уу тавьсан байна. Тэгэхээр эцэгтэл нь одоо энэ өргөн дээр харж байгаа бол яалтчгүй нөгөө нэг сулрч сулруу тийм асууд. Эний өмнөх байрлал бол яалтчгүй нь үнэхээр яг бэлтцсэн байрлал нь болсон байх. Нөхгүй бүх нүдлийг хийгээдсэн чинь одоо бол асуудлууд гарч ирж эхэлж байна. Одоо нөгөө яг л нөгөө шатрын бас юм сүүлийн үед бол бид нас маш их тэгж тоглодог болсон. Өрсөлдөгчийн тоглолтгүй мэддэггүй байрлал хайдаг. Өөрийн дуртайгаас гадна өрсөлдөгч юу тоглохгүй байна. Энийг яаж бас толгойг нь эргүүлэх үү гэдэг чинь айгуу том даалгавар болж байна.
За айлын цагт орсон та. Эндээс бодхоос аргагүй. Энэ хүүний бүтцийг хар та. Арай аамир уу. Бүгд аа зургаад. Одоо барыг урсгалуулаад ингичмэр юм шүү. Ноёнгоо ядлаа ороод тэргээ ядлаа тавиад тэргээ хадлаа тавиад 8 дахь шахмаа юу нэр марччул яс. Хаяа тоглоч хийх гэсэн. Өгөөч морь өвтрөх заа тэр чиг урах гэдэг юм байна. Тий, тэр чиг урах. Яндэрэг. Аин чи бас энэ өвтрөч бас Е2-ийнхэн тэргийг хамгаалаад байгаа юм. Тэрэг чиг урах. Тийм ээ, тэрэг чиг урах нүгэд. Гэл морь яндэрэг чи зэрэг мургаа шиг тэгээд ааш тавгаад явах гэдэг. Тэгэл орчих гээд энэ да. За сайхан байна. За нөгөө өрөг дээр очие. Оо юу ч юм, симбилгээд орсон байна да манай ч. Тэмээ дээр юм уу очи суучих. За нөгөө ч морь ягуур хийсэн. За энэ дэр тэмээ дээр. За яг хуу дарссан сайн уу. Айл зайлсан. Энд дэ тэрэг аагаас тэнийм авчирсан дээр байсан бахай. Одоо аагаас тэнийм авчираад аа энэ тэмээ ч бас устгах. Одоо устгах гэж юу лээ. Устгаад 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 устгаар чи манай энэ чи хамгаалагдсан болоо явчихсан тийм. Хийх боломжгүй байгаа юм л та. Тэм Б6 юм шаардлага байсан. Аа нэг тэмээ Д3 тэрэг байдлаа идэхээс л айчих шиг боллоо. Харин тэгэл нэг ингэж идэхээс л айчлаа. Тэнд нэг зохилттой байгаа гэдэг бас жоохон зайлсхийн дээр. Айлын бас нэг ганц идэх гаргаж магадгүй газар G4 гэдэг газар байгаа. Тэгэл G4 явах гэдэг нь үгүй юу? Арай ч явахгүй. G4 бол бас энэ хүү бас сулрам. Аа тий, F4 темптэй байна. Тэгээ одоо эн чинь бас хөдлөж болохгүй тэмээ болцсан. Морь болцсан. Хөдлөх юм анх зурж орчих гээд байна. Морь F2 бас орчих гээд байна. Ингээ айгу гой гой дарамттай байгаа тийм. Яг энэ үргийн хард одоохондоо яг хар жижигхан давуу гэж байгаа бол үргийн хард бол маш хүнд харагдаж байна. Одоо уршаа гарсан манай шугам руу орсон нэг ч зүйл алга. Бүгд өөрийнхөө жигүүртэй. Манайхаас уршаа орсон гурван бод төвийн хамгаалагдсан морьтой. Идсэн дээ. Ахаад идэх нь дээ. Идээд идээ шугам дарах гээд байна. Хэлбэрчлэх гээд байна шүү. Хэлбэрчлэх гэж үзээд байна. Тэгээ бэрсчидлаатай бас манайх гой шугамтай байгаа. Энэ хүүгээл одоо тулхур хүү болгож ашиглан да. Энд ичээд ичээ энэ чаламала байгаа юм. Тийм их санаа нөгөө. Тэгээ бүр бэрсмсээ солихгүй гэдэг юм. Арайч байхгүй. Тэгээ юмнуудаа солиод энэ юм ихтэй цагаан бас зүг план бариад байна. Сас бэзра хитрхийн найдварт явчлаа тий. Тэглээ. Тэн дээр нэг ээлчний зөрөө байгаа жоохон гарах нь гарцсан. Гэтэ яах вэ? Зүгээр. Хөөхөө. За батминттэй баярлаа. Манай мөнгөн төлөний нөхөр үзэж байна. Бас манай дамжуулалтанд бас ивент итгэж мөнгө өгсөн байна. Баярлалаа. Донейт хийсэн байна. За айл нь ерөөсө хамаг юмаа цэвэрлээд унлаа да. Гэрстэй тавгийн солилцохоор яах гэдэг бол Сэлхур гэж айчгүй цэдр үйдчихэнтэй тэгэхээр. За яах вэ? Гэрстэй руу гэдэг бас нэг юм лөө. Тэтаг өвл засартан C3 ухсаад идэхээр нидэж ийчээ тэр нүүргүй үүтэй. Тэгсэн чинь айлаас бед дэвтлээ шалж идээд цаад хараа өөрөө бас жижигэн чихэн сулралтай болоод эхэллээ. Жижигэн сулралтай болоод эхэллээ. Аа бас сайн нэг хийгээд ээ. Зураг чи яг нэг ингээд важны юм дээр алдахгүй юм аа. За яг гоо тэр тэмээг өгөх үү тэнд нь. Тэмээг бол өгнө. Харин Сэдрүү наачаа шууд шууд болохгүй. Мөрдөө 6. Мөрдөө 6. Чи Сэдрүү идчихлээр бас мөрдөө 6 гэнэ үү? Цагаа бол энд А8 дээс. А8-ын тэрэг. А8 дээс. Тэгвэл тэрэг дэнэм нөхөө. Тэр болохгүй байна. Тэр Е8 шалах гад байдаа. Е1-ийг нэг идчихэд тэрэг дэнэм гэхэл шумаалчих гэж. Нууд нэг болдог бол морь авчих морь өдрөг очих. Тэгээ тэгвэл ингэ хачичих гээд байгаа шүү дээ. Амкас хитрхий дайлага цагруун шахах гад нэг хэсэг жоо хурд нь очилээ шүү. Оо бас өнөөдөр ч ястаа хандвийн сайхан өдөр байна. Баярлалаа. Донейшн их орж ирж байна. Донейшн ихсэд тусам стрим ихсэн шүү гэж. Стрим ихсэн шүү. Сод эрдэнэ гэдэг хүнд баярлалаа. 50,000 төгрөг шилжүүлсэн байна. Маш их баярлалаа. За хамкагийнхаа нүдлүүд жоохон харъя да. Манай он жоохон цагтай байна. Жоохон одоо бодоод нэг жоохон амьсгаа авсан дээр хаа. Сайн нэг хэсэг бол хитрхи нөгөө нэг хөөрлөөр давуугаараа. Харин давуугаараа жоохон яачлаа. За энд айлын тэрэг аашна юм шиг тодлоо. За явж гисэн дөө. Та юуг нь батхав? Тэрэг жиг урах.
Хайл идэж чадахгүй хөвөрөл байгаа даа шүү дээ. Нэг чадаал юу нь алдагч. Тий. Алдагч. Уу юу юм чин? Үшээ, нэрээ тийм биш дээ. Компьютерст амар нүдэл зааж өгч. Нэрээ шууд дуусгаар биш дээ. Тэргээ тав. Гарцаагүй энэ дараастай. Эдэнгүүд нь тэргээ. Энэ мөрч юм уу? Тэргнээс үнтэй мөр гэдэг ааш бид ч зөндөө хараад байгаа. Тэг энэ ч баг мад болчих ч штэ. Нэгээр яах вэ? Зүгээр яа зүрх амар гооч. Манай ч компьютер бол бүр амар юм зааж өгч. Тэрг ааш та мааш. Ноёны цэд. Гурын гурын том бод толтолж байгаа гэдэг ч юм. Тийм бэ. Ноён аашны 7 мөрч. За тэгээд ингүүл яах вэ? Зүгээр тэрэг дээр 6 мөргө тавьчих болохоор байна. Тэр Е6. Е6 тавьчихлаа. Тэгээ айл чи энийг нэг бай хамгаална шүү дээ. Тэгтэн ааш тав идэж болж байна. Дээр 6 идээд юу шалтсан ч болж байна. Дээр 6 идээд дээдлээ шалтсан ч болж байна. Материал өвч ч илүү юм чинь. За алхан дээ. Зүгээр сайруул мөр ааш уруу чарагдаа. За тэгс манай оо биш ээ. Мөр дээр 3 гүччээ. Мөрдийн гур татдаг бол жоохон юусэн тэргээ тав төсөөлсөн үү тий. Тэргээ тав төсөөлөхгүй жоохон яачих. Зүгээр энэ хөдлөгийг зүгээр гад симхий зүгээр санааг нь харахад бол хүн тэргээ тав гэнэ үү. Хин байрлал нь таалагдж байгаа юм. Үрд нь ямарч аюулгүй болчихоо. Аа тэргээ тав шууд дуусгараа лээ шүү. Тэргээ тав шууд дуусах боломжтой байж. За яг тэгээ өргийн ард бас харахад хүндэлтэй тэгээд. За нөгөөх нь хэрцээтлээ дараанаас гарсан. Сая нөгөө эсрэгтлийн тамир чинь харцсан биз дээ. Эвтрүг ч. Эсрэгтлийн тамирч нь битүү бландер хийж эхэлж байна. Эвтрүгөө шууд уусан шүү дээ. Үтэн шүү дээ. Морь хайчих юм. А тэр хаал C5 гинэ. Тэгээ бирс дээр тав шаргачих. Яг хаа бирс C6. Тэгэр тэр яа. Тий шүү дээ. C5 C4. Аа манай он G3 бэ. Бүр бат найдвартай явах гэдэг. Эвтрүүгээ тэрэг аштруу сайн мөнгөөч ажиллаа л та. А тийм бэ. Энд дээр тэгэд ямар нүдлээс юм. За харин хэдүүлээ. Ингээд тэрэг аштруу дараастаа хэдүүлэхгүйгээр ямар нүд гэж зөрүүлээд нөгөө темп нь өйсэн бэ. Тэд мөрн баригт. Тэрэг нь баригт. Тэрэг нь баригт. Эвтрүүг ингээд мөрөө тааж татчих юм шиг. Мөрөө F2 татаад удаартай. За ингээд үргэлж дуусгууч. Тэгээд мөрийн дараа нь хэдүүл Е7-оор нь явж болох байх. Энэ нүүснийхэн дараа G3 гэж нүд байсан. Анцас гоо. Гэтэ ингэж нүгэд эдэнгуут нь жишээ нь иймэрхүү нүрэх санаа нь байгаа л юм. Зур содлж шті. А энд нэг содтой ингээ орчих аюултай мэт. Өөрийг мадлчих гад. За энд нэг темптэй идэхэр чинь бирсэ дөрөв гээл. Бирсэ чи дөрөв гээд нөгөө төг морэй фойр яагаад те. Оо ер нь бол морэй фойр энд бүх юм хамгаалцсан байгаа гэж. Энэ бол ингээ хожчих. За тэгсэн өрөг яаж явсан мэн харъя. G3 гэсэн ноён аа нөгөө төг чи нөгөө шалгаа хийх гэдэг нь харж байна. Нөгөө F2 түрхээс чи морь F3 шалаад хүч ачих гээд. Тэнгүү манай он тэрийг харчингууд айл нахаа бландер хийсэн ноён F2 л орсон. За одоо F2 руу хийчих. F2 хийнэ. Энэ олон нүд хүлээ. Одоо F2 руу гээд морь нэг газар авахт бүгдийг нааж агаад F6-ыг морь G4 ч хамгаалж авах гэсэн. Бас тийм биш үү. Тэнгүүд яхаа зүгээр шалчаад F5 F5 бараг баах. За F2 руу гээд. За F2 руу. Морь G4 өгтөн. Бүгдийг солиод. Бүгдийг солиод. Идээд, солиод, идээд. Ноё F4 орж болж байна. Ийшээ ороод морийн хөөсч болж байна. Ингүүл мэдээс хажиг. Ааш нам шалдаа. Ингээ байх болж байна. Тэгэхээр гарцаагүй энэ чална. Тэгэхээр Аахан анчаас дантах гээд байна. Заах ингээд ингээд бэрсүүд өсгөл тоглол тавшгүй. Хамгийн гол нь хүүхнүүд бүгд цолоолттай гэж мэдчихэж байгаа. Нөгөө хүүхнүүд бүгд А6-ын хүү төгсгөлд ямар шанс байхгүй. Нэг нэг энэ цэлмэн далдна. За ноё эвлэлтэр манай хүн бодож байна да. За нөгөө өрг рүү газ шилж итгэе. Мөнгөд үлэг план цохож явах орно. За идэж идэх хэрэгтэй юм уудсан. За энэ угаасаа тоош нь ганц манай хүний харц сайн байгаа юм байна. Ганц урт үргэлжлэх ёстой энэ энэ баримт билээ. Одоо морио эвцэгээ гээд морио дөр орчих гээд байгаа. Айл тодорхой план гаргаж чадахгүй бол өөөсөө ингийн хөжил авчих гээд байгаа. Энд дэр удаартай байна. Энд дэр удаартай байгаа. Айл багдгүй жишээнд бирстэй тамаг бол идчихэл морь идрүү орол. Энд удаартай. Энд цохилттай, энд цохилттай, үе төмөн цохилттай болчих. Тэгээ амархан очих. Тэгээ айл шууд ийм солилцооны баримт бол байхгүй байна. Тэгээ энэ дээр айл энэ орчингоо жоохон тэгээрлж байгаа. Тэгээ энэ холдуулж байгаа F3 F3. Ингэж байгаа. Буцаж F3. Эсвэл бисээ аваад гсэн ч яадаг тий. Чи Е4 хүчжил.
Тэгэхээр шалчмаа ийшээ шуугаж авах. Тийм одоо яа дөрөх гэдэг тааш тайлч. Аа одоо яа дөрөх гэсэн санаа. Гэдэг тэгэхгүй байл энэ хүн хөдлөхгүй болчихгүй. Тэгэхээр манай тэр бие 3 удаа өгөөд гарцаагаа хамгаална. Нэг F3 үйл зад. Тэгэхээр нэг F3 задлааш өөрөөс. Энэ аюулгүй байгаад байгаа шүү дээ. Айл энэ тэр бүр. Энэ ноёны асуудлыг хөндөд зүрж ороод айл гарцаагүй эдний шална 80 жил орно. За одоо ийшээ баг тэр буцаагаад ингэ тавьсан ч даваад. Ингээ шургасан ч даваад. Өөрөө нэг шургачтай явуул. За айл E4 төрсөн. Манай хүн тэмэг B3 гэж эхлээд ийш тэргийг холдуулах гэж байна. Холдуулах гэж байна. Холдуулсныхан дараа F3 төрөх гээд байгаа. Сайн харж байна да. Холдсон байна. Айл F3 төрс. Манайх F3 төрцөн байна. Хоёулынхын баланыг харцсан байна. F3 нүц. F3 яг нүц юм байралтай байж байгаа. Цаг нь 6 минут, айл 3 минут байна. За нөгөө эсрэг талд манай эргэтийн үр юу болж байна? Яг нөгөө биднээсээ үлдснээр л яваад байна да. Байл нааш та үдэн л тээ. Өөрсдийнхэн талаасаа харъя. Нааш та үдэхгүй бол морь F6 гээд тавьчихвал бүх юм аа мгаар. За одоо энд идэхгүй л энд холбоос тавих гээд байгаа. За эдэн бүтэн буцаа версий F7. Биш идэхээр ингээд тавьчихаар яах нь. Яг буцаа версий F4 болох гээд нэг юм дандаа. Тэгээ одоо ингээд тавьчихлаа. Версий 3 үдээд. Тэгээ версий та тавьчихлаа. Энд чинь өнөө амар цоох юм төлчихдөг манах. Тэгтээ төв авчлаа шүү. Яг энэ зүг энэ л зүг юм байна л та харагдаж байна ер нь. Иймэрхүү залтай нүд байж болох уу? Оо. Мөн чи дүр маа. Йой. Сайн байна уу гээд орхон байна. За иймэрхүү юм болно да. За харъя. Бистэй дэр ицсэн. А одоо ингэ бодож байгаа. Айл нь ааш тав идэхгүй яах гэж байна. Айл цагт орсон байгаа. 2 минуттай болсон байгаа. За айл нүдлээ хийчлээ. Бирс ааш тав идсэ. За бир сейфтлого идчихээ. Тэр нь бир сейфтлоо явахгүй бол энд чи айгүй юу гээд байгаа. Бирс нэг шургаж орж ирэл. Тэрэг нэг шургаж орж ирэл. Алчих гээд байгаа. Та найдвартай урт үргэлжлэх тоглоом бол бир сейфтлоо дээр байгаа. Бир сейфтлоо гэж солиол. Тэгээ морь эвтрүү морь. Солчхан бол морь эвтрүү тэрэгцэн юм тэрэгцэн хоёр гэдэг бараг шууд дуусчаад. Иймэрхүү одоо тэгтээ яг өргийн ардын одоо компьютер л ингэ жоохон тэнцвэр төр заагаад байгаа болохоос үргийн ард маш хүнд байгаа. Юмнууд нь зөвхөн дороо солих чинь харийн палан тодорхой байгаа. Шууд тэнцвэрүүд бол байхгүй. Харийн палан ч юу ганц шургаж ороод очих гээд байгаа. Морь ганц очиад очих гээд байгаа. Ингийн байна. За морь эвтлэгэн хийчих ямар тийшээ. За нөгөө талд. За манай нь задлцсан байна. Оо яг нөгөө төгөр явсан байна. Яг одоо энэ шалах гээд байна. Одоо яаж хамгаалах? Яа, айл нэр яаж хамгаалах вэ? Тэрэг бэд. Тэрэг бэд олоо гэсэн ганцхан. Хамгаалт л байна да. Тэгэхээр 6-гийн нэг шат дээр перспедлоо дээд. Тэгэхээр зүгээр хожих болов. Найдвартай. Зүгээр айлтай материал цаг үлдээж агаад оронгуут F6-аа оруулсан бол C6-аа тавьж байгаа шалж ичих гээд байгаа шүү дээ. Тэгээд одоо энд матны уурагас байгаа л юм байна. Тэрэг байдлаа тавиал. Тэрэг байдлаа тавиад айл яах вэ? A8 тавиад ED. Хоёр талтай нэг хүү үү? Тий, хоёр хүү үү. Энэ амрага илүү амархан ажиллаж яаж бас болох юм. За манай хүн яаж сонгосныг харъя. Айл ноён F7 гэчих чи тээ. Ноён F7. За энэ бол асуудалтай нүдэлтэй. Энэ бол асуудалтай нүдэл. Одоо баг бирсээ авчирчвал баг яа. Бирсээ татчмаар байх тий. Бирс авчираад нэг энэ аваас нэг шалчвал тэгэл хоччих гээд байна. Аа одоо их гой санаа. Альтрон нөгөө тэрэгч F3 дээр өсөн шүү дээ. Одоо дүнгүүд F2 дээр авчираад. За тэгье. Тэгээд ноён оронгоот нь бирсээ баяр. Хоёр тэрнийхээ байрыг солиод. Оо. Одоо диагоналаараа бүр өсөн. Дүнгүүд одоо тэрэг нөгөө нэг яаж ажиллах гэдэг тэрэг байдлаа өнгөт нь зингээсээ тэрэг яаж зурх. Оо. Бирс G4. Бирс G4. Энд G. Йоо. Ингээл дууслаа та. Дуусах гээд байна да. Дуусахдаг та. Дуусахдаг та манай. Үгүй энэ чи үрг яа ингэж явсан юм шүү бараг. Аа шууд бэрстэй. Аа бэрстэй гөрөө шууд алчих. Авахгүй байхгүй зүгээр хаа санаа байгаа. Одоо бэрстэй дүрөх гээд байгаа бас. Бэрстэй дүрөх гээд байгаа. Бэрстэй дүр гэж ийшээ зүхтаах нүхийн хоригдж байгаад шалах гээд. За бүр тэр гээ зургийг хаччих гээд байгаа бас. Тэгээд бэрстэй дүрмээр сайн хариул ингэх гээд байгаа бас ёо шүү. Үй тэмэн санаатай олчлоо.
За айл нь цагт орсон. Айл нь баг хожигч байгаа баг илэрч явах шиг байна. Дээрэс нь бүр тэрхтээ үед нь задгаа ноён гэдэг чи өөрөө зөв хамгийн айлтайхан зүйл шүү дээ. За манай амар төш нүүж юу? Пендер бодож байна. Бодож байна. Оо яг л нөгөө бидээсээ юугаар явсан ба штэ. Мэдрэл энэ да. Персептлээ татсан гаргасан. Аа энэ дэр яг ягаад одоо манай нөхөн. Одоо персте тав. Персте тав хий. Эвгүй штэ. Ой нүцсэн. Оо сайн штэ. Сайн байна. Сайн байна да. Одоо эвгүй дээ. Одоо нөгөө санаа чи байгаа штэ. Ноён эвдлээ тэрэг аашнаа. Одоо чи компьютер ингэ зааж байгаа бохгүй. Хасах 010. Гэтэл хасах 010 нүүдэл нь G4 гэж. Энэ нүүдлийг бүх хүн бол одоо G4 нүүхгүй штэ. Нүүхгүй нүүхгүй. Одоо энийг яаж байгаа чи гэсэн дэр штэ. А зөвхөн G4 нүүж байгаа гэсэн нөгөө эсрэгтгчдээс даалгадчих хасаар арав. Харин за тэгвэл одоо нэрээ хэлэх хөөр гал. За давуу талыг олоод авсан байна да. Айлгыг цагчихсан байна. За айлг үүш хийж ийн гинүү. Сайн. Сайн юм а. Хамгийн гол нь мэрчээ 6 шалаатлахаар G4 бас юм хатгаад байна. Аа тийм юм биш та. Тийм юм бин. Энэ яагаад харах хэвээр нүдлээ гэхээр энэ ара энд ийм шалаатай байгаа юм. За ноён хэвэл орсон да. Үгүй. Бас болоогүй шүү. Одоо жинхэнэ манайх шидчих гээд бас шидэм мэдэн юм лээ. Персер хэдвэл Персер хэдвэл бид нар шуургаад орчих юм шүү. Идээд идээд энэ байрлалсан манайх чи одоо шугамдаараа нэг гараад хэрэгцээ нэ. Тэр ийнэ. Энийг хожно гэж юу? Хүү солиотой. Наа чи гэсэн юм байна. Мориэ дүр тэмпт юм. Тийм би. Тэгээд дээ 3 дээ 2 тэмптэй. Хамгийн гол ноён ирж амжихгүй. Тэгээд солонгот хүү. Тэмэнд зурх газар авахгүй. Тийм ш солонгот хүү тийм ш. Хаяа энийг одоо тарчаж амхгаа. Баарц юм би. Шууд нөө ноён ирлээ нүүсэн бид. Харцсан байгаа юм байна манай. Одоо компьютер G5 гэсэн үгдлийг захиалж байна. Тэгэхээр мори дүр гэдэг энэ бол манад бол хамгийн ашигтай. Хамгийн гоё байх. Өөрөөр тоглоно. Зөндөө одоо. Энэ ч маш удаан тоглоно ш. За нөгөө өрг рүүгээс шилжиж итгэ. Тэр өрг дуусах байгаа хаа. Айл нь 5 секундэн дээр нүүсэн байна да. Биш 35 гэж. Биш харин тийм 5 секундэр оо биш юм шиг. 10 секунд. 10 секундийн үртэлтэй. Айл нь цагт орсон байна да. Зааж өгөөд байгаа байхгүй. Тэрэг F2, Берси 2. Тийм тий. Биш чи юу өөр тэр гоё байгаа даа. Манай тактикийн мастер өнгөнд бол тактикийг өнгөрөөдгөө юм байгаа да. Тэр тоглож гавьяат авсан. Тэ шилхэт тоглохдоо тактикаараа гавьяат гэдэг. Тактикийн гавьяат гэдэг нь тусдаа цол гаргаж байна. Тэ. Харан да. Энэ үрийн яг нэг өргөд яг нэг юм болчих нь тий. Ийм болчих. Нөгөө нэг ихний өргөч чинь бас ер нь нэгэд нэг юм ноёны солор болсон. Бас биш тэрхтээс тэрхтээ юм болсон шүү дээ. Тэгсэн шүү дээ. Хин дээрээс нь гонц хоёр айтайхан нүд нүцмэл аяга урд мадалч гарсан. Тэгсэн. Тэгтээ одоо энд бол ямар нэг юу алгав. Айлын цагт орсон байна. Манай хүн 4 минуттай. Одоо хойч болоод зүгээр зураал болоо. Одоос юу байна?